Жирхий юм да. За, ингээд номныхоо тайлбарыг үргэлжлүүлээд хүргэе. Энэ За, та бүхэн тарнаа уншаад сууж байгаарай. Сурж За, ингээд та бүхэн Таринэ тоолонгоо өөр нэг оюунаар 69 Бурхан соёрхол тайлбах номоо сонсоод сууж байвал тустай байх аа. оя тэндэ да кацаа ጨረзын дүнбу сумбу. За, ингээд 69-ийн соёрхол тайлбах. Энэ тэрэн чог чог Тэгэхээр та бүхэн ихэнх нь өөрөө 69-ийг бурхан болж бясалгаж байгаа. За, зарим нэг хэсэг нь өөрөө өмнөний огторгуйдаж 69 бурханыг бясалгаж байгаа. За, ингээд бясалгаж байх үедээ бясалгасныхаа дараа хамтд нь энэ соёрхол тайлбар уншилгаа уншаад ерөөл ингээд тайлбарлах юм бол маш сайн шүү дээ. За, өчигдөр ч бас хэлсэн. Та хэд маань бол үнэхээр буян ихтэй, буян их сайн хурааж байна. За, ингээд зарим хүмүүс нь урд урдын насны одоо ерөөл буяных байх аа. Энэ насандаа сайхан урт наслаад бүр усан цагаарсан ийм хүмүүс хүртэл зөндөө байна шүү дээ. За, эдгээр бүгд сайн үр дүнгүүд чинь бүгдөөрөө буян хийгээд ерөөлийн хүчээр л ирдэг зүйлүүд шүү дээ. За, одоогийн үлдэж байгаа энэ маний бүтээлд сууж байгаа эдгээр нь ч гэсэн энэ хийгээ дараа дараачийн төрөлд сайн үр дүн авчрах ийм буянтай үйлдэл юм. За, хүний төрлийг олж авсныхаа утга төгөлдөр өнгөрүүлж байгаа нэг хэрэг юм. За, бид нар хичнээн буянтай байлаа ч гэсэн эцэст нь үхэлтэй нүүр тулахад болно. За, нэгэн л үхэлтэй нүүр тулах учраас буяныг маш ихээр хураах энэ боломж нөхцлүүдийг огтоос алдаж болохгүй, ашиглаж байх хэрэгтэй. За, бид бүгдээрээ Бурхны шашинтай хүмүүс. Бурхны номонд сүжиг бишрэл нь байж байна. За, буян ном хийх зүгт итгэл үнэмшил байж байна. За, энэ нас хийгээд дараа дараагийн төрөлд намайг аюул бүгдээс авран зохио гэсэн жухаг дэд гурав сэтгэл итгэмжилсэн байдлыг үүсгэсэн аврал итгэл бол бид бүгдэд байж байгаа. За, тэгэхээр өнөө бидний үйлдэж байгаа энэ буянаас илүү одоо буян хураах арга гэж үгүй юм аа. За, нөгөө засал гүрэм хийлгэнэ гээд өөр хүн дуудаад тэр зан үйлийг хийлгэдэг. За, тэр төдийгөөр бол барцас сад тэргүүтнийг бол буцааж чаддаг. А гэлээхдээ өөрснийхөө хураах ёстой буяныг өөрснөө л үйлдэх хэрэгтэй шүү дээ. Миний өөрийн сэтгэл үндсэн дэх нүгэл хилэнцийг би өөрөө наманчилж ижил алга болгоно. Миний сэтгэл үндсэн дэх буяныг би өөрөө буян хийж ижил аривдуулна гэдэг. Нүгэл хилэнц бүгдийг тус тусад нь наманчилъя гэж гардаг шүү дээ. ཚོགས་གསོག་ཡ་སྒྲུབ་པ་སྦྱང་ཡ་སོ་སོ་རང་གི་དཀའ་ལས་རྒྱག་ཡ་དེ་གལ་ཆེན་པོ་རེད་ད། Тэгэхээр нөгөө буяныг хотол чуулган болгох, нүгэл хилэнцийг арилган ариусгах гээд эдгээр хоёр үйл дээрээ тухайн хувь хүн өөрөө л хичээл чармайлт гаргаж байх хэрэгтэй. གཞན་གྱིས་བྱས་པ་དང་རང་གིས་བྱས་པ་གཉིས་དེ་འདྲ་གི་མ་རེད་ཟེར། За өөр бусад хүмүүсийн хийх, өөрөө яг гардаад хийх хоёр бол адилгүй байдаг. རང་གིས་བྱས་ན་རང་གིས་བྱས་ནས་འདྲ་གི་རེད། За өөрийн хийсэн одоо үйлийг өөрөө л наманчлах тэргүүтэн хийвэл маш сайн. འོ་དེ་འདྲའི་འདི་དག་སོ་སོ་ད་ལྟ་ཞེ་པོ་ཅིག་གི་ཡ་ལོ་ཆེན་པོ་བྱས་ནས་ཡར་ལངས་མ་ཐུབ་པའི་དེ་འདྲའི་ནི་མ་ཡིན་པ། ཨ་ནི་ཕྲུ་གུ་ཆུང་ཆུང་བྱས་ནས་བསམ་ངོ་མི་ཤེས་པ་ནི་མ་ཡིན་པ། དགེ་བ་བསྒྲུབ་ན་གལ་ཆེན་པོ་རེད། За тэгэхээр бид нар бүр юугүй айхтар хөгшрөөд босож чадахаа больсон хэвтэрт байгаа хүмүүс биш. Бас юугаа ч ойлгохгүй одоо жоохон хүүхэд, учраа мэдэхгүй жоохон хүүхэд бол бас биш. Тэгэхээр өөрөө өөрснийхөө ухамсараар буян номондоо шамдаж байх хэрэгтэй. ས་སྐྱ་པཎྜི་ཏས་ས་སྐྱ་ལེགས་བཤད་ནང་ག་རེ་ལབ་པ་ཟེར་ན། За Саж пандита гэдэг хүний зохиосон Саж лигшид гээд номонд юу гэж байдаг вэ гэхлээр རིག་པ་སྣང་བ་ཅི་ཡང་མ་ཟེར་སློབ་སྦྱོང་ཟེར་ཆོས་ཀྱི་བག་ཆགས་ཟེར་བ་སང་ཉིན་ཤི་ནས་དེ་རིང་སྦྱང་དགོས་རེད། Тэгэхээр энэ Бурхны дээдийн номонд суралцах дээдийн номонд суралцаж авьяасыг суулгах гэдэг бол маргааш үхэх байлаа ч гэсэн өнөөдөр үйлдэж байх хэрэгтэй гэж. ཚེ་འདི་དྲག་པར་མ་གྱུར་ཀྱང་ཚེ་འདི་ལ་ད་སྐད་གྲགས་ཆེན་པོ་བྱུང་བ་དེ་འདྲ་མེད་པ་ཡིན་ན་ཡང། За энэ насанд нэг айхтар нэр алдартай болчдоггүй юм а гэхэд སྐྱེ་བ་ཕྱི་མ་སྐྱུར་བ་ཡི་ནོར་ལ་རང་ཉིད་ལེན་པ་འདྲ། སྐྱེ་བ་ཕྱི་མ་སོ་སོ་གི་ནོར་གྱི་པ་བསྐྱུར་ནས་དངུལ་ཁང་ནང་དངུལ་བཞག་ནས་དེ་ལེན་པ་དང་གཅིག་པ་ཆགས་པ་རེད། За дараа төрөлдөө одоод үлгэрэл байс банкнд ямар нэгэн эд хөрөнгө хадгалуулчаад очиод авч байгаатай ижил дараа төрөлдөө яваад очиход тэр нөгөө буян одоо хадгалсан байгаа түүнийг бэлэн аваад хэрэглэж болох юм а гэж айлдсан байдаг. Тэгэхээр бид бүр энэ авьяас ялгамжаатай маш сайн авьяасыг суулгаад үлдээчих хэрэгтэй. За бидний энэ хүмүүний энэ одоо амьдрал дунд байна. За өөрийн ажил бүтэх бүтэхгүй хоёр янз. За бурхны шашинд сүжигтэй сүжиггүй хоёр янз. Тэгэхээр энэ хараад байхаар хүмүүс өөр өөр байгаа биз дээ гэж зарим хүүхдүүд дөнгөж нэг хэлд орох цагаас ахуулаад бурхны шашинд айхтар их сүжигтэй. За тийм. За зарим нь бол огтоосоо тийм сүжиггүй ийм ялгаанууд байна. За зарим хүмүүс сайхан урт насалж байна. Зарим хүмүүс ингээд урт насалж чадахгүй үхэж байна. За зарим хүмүүс биендээ маш их өвчинтэй, зарим нь огт өвддөггүй, өвчингүй бас байна. За зарим хүмүүс царай зүс их сайтай, зарим хүмүүс царай зүс муутай. За зарим хүмүүс ойрон тойрныхоо хүмүүстэй маш сайн харилцаатай найзалж нөхөрлөж чаддаг байхад нөгөө талд нь ямар ч хүнтэй эв ие олохгүй ганцаар амьдралыг туулдаг хүмүүс байна. За энэ сая дээр дурдсан энэ бүх нөхцөл байдлууд чинь ямар ч одоо шалтгаан нөхцөлгүй гэв гэнэт гараад ирж байгаа зүйлүүд огтоосоо биш. За уг шалтгаан нь өмнө нь л заавалчгүй одсон байх ёстой. За эдгээр одоо нөхцөл байдлууд бүгдөөрөө л өмнө төрөлд авьяасыг хэр их суулгасан суулгаагүй тухайн одоо үрийг эдлэх буяныг нь хураасан хураахгүйгээс шууд шалтгаалж байгаа юм. За зарим хүмүүст ингээд найз нөхөрлөе гээд найз нөхөртэй боллоо ч гэсэн дандаа сайн хүмүүс таарж байх жишээтэй. Зарим хүмүүс ингээд таарж найз нөхөрсөн болгоно нэг тийм ойлгоогүй муу хүн таарад байх жишээтэй. За зарим үед өөрт муу мухай үлгэр дуурайл үзүүлэх найз нөхдийнхөө үгэнд маш итгэдэг байх. А зарим үед өөрт нь тус эрдэм болохоос үр өгөөжтэй. Одоо яриа үг хэлдэг, найзынхаа үгэнд ерөөсөө сэтгэл итгэдэггүй байх жишээ нэ. ཡང་ག་ཤི་དགེ་བའི་བཤེས་གཉེན་བསམ་གྱིས་མི་ཁྱབ་ཡོད་ནི་ཞེ་དྲག་གི་ཡེ་ཤེས་མེད་དད་པ་མེད། ད་ཅིག་རྫུན་མ་ཞིག་མགོ་སྐོར་བཏང་ནས་ཅིག་ཞེ་པོ་ཅིག་ཡིད་ཆེས་དེ་ད་དེ་ཚོ་ཚང་མ་ལ་ཁྱོད་སྔ་མ་སྔོན་དུ་སོང་ཚར་ཆར་ཁ་ཐུག་ཁ་ཐུག་གི་རྐྱེན་ད་གཏད་དེ་ཡོང་གི་རེད། За зарим нэгэн хүмүүс санаанд багташгүй эрдэмтэй буяны садан багш дээдсийнхаа захиж сургаж байгааг нэг их ойшоохгүй мөртлөө худлаа яригч, хүний толгойг эргүүлэгч, за тийм хүний үгэнд айхтар их итгээд хийсэн ярьсны ёсчлон дагаад ингээд явж явах ийм жишээнүүд зөндөө байдаг. Тэгэхээр эдгээр бүгд чинь өмнө уг шалтгаан аль хэзээ хийгдчихэл ийм үйлүүд яваад байгаа юм аа. Тухайн ахуй үеэсээ нэг жоохон жоохон нөхцлүүд бүрдэж байгаа бол өөр хэрэг. དེ་འདྲ་ཡིན་དུས་ཅིག་བག་ཆགས་ཁྱད་པར་ཅན་ང་ཚོ་བཞག་ཐུབ་ཡག་ཅིག་དཔེ་གལ་ཆེན་པོ་རེད། Тэгэхээр бидний хувьд гэх юм бол сайн талын одоо ялгамжаатай гэж бүр маш сайн ийм авьяасуудыг аль болох суулгаж явахад хичээх хэрэгтэй. རྟེན་འབྲེལ་མགོ་ནས་ཡང་མ་ལོག་པ་བྱེད་ཡག་གལ་ཆེན་པོ་རེད། Тэгэхээр энэ шүтэн барилга гэдэг юмыг одоо үл анзааран гэх юм уу, эсвэл эс одоо тооцсон за тийм үйлдлүүдийг үйлдэхгүй байх хэрэгтэй. ཕ་མ་དང་རྒན་གོག་སོ་སོ་ཡིན་ན་སྤུ་གུ་དང་སྤུ་གུ་སྤུ་གུ་དེ་ཚོ་དང་པོ་ནས་ཆོས་ལ་དད་པ་བསླབ་ཡག་ཅིག་དེ་འདྲའི་གི་དེ་ཚོ་ལ་བསླབ་བྱ་དེ་དཔེ་གལ་ཆེན་པོ་རེད། རྟེན་འབྲེལ་ཟེར་ཡག་མགོ་ནས་ཅིག་ལོག་སོང་ན་མགོ་ནས་ཁོ་ར་ཀྱོག་ཀྱོག་ཆགས་སོང་ན་མི་ཚེ་ཁོ་ར་ཀྱོག་ཀྱོག་ཆགས་འགྲོ་གི་རེད། Тэгэхээр ээж аав, эмээ өвөө тэдгээр тэргүүтэн хүмүүс нь өөрсдийнхөө гэр бүлийн ойр дотны бага балчир хүүхдүүдэд анхнаас нь одоо зөв бодолтой, зөв суурьтай ингээд хүмүүжүүлж байхад бас хичээл шамдал гаргаж байх хэрэгтэй. Хүүхэд бол ингээ анхнаасаа нөгөө шүтэн барилгын нэг хууль байна даа. Тэрийг анхнаасаа л ингээд тоохгүй амьдралд хөл тавьчих юм бол ингээд амьдралаараа тоохгүй ингээд явчихдаг. Тийм учраас анхнаас нь тэр нь шүтэн барилгын тэр хуулийг ойлгуулж хүмүүжүүлэх нь их чухал байна. 저 당 고 몬데 세 데 도 고야 소지. ཡིན་ན་ཡང་དད་པ་ཡོད་པ་དང་མེད་པ་གཉིས་བསྡོམས་ན་རྨོངས་དད་དེ་གལ་ཆེན་པོ་ཆགས་ཀྱི་ཡོད་ད། За ер нь бид мухар сүсэг хэрэггүй л гэж ярьдаг. Гэлээ огт сүжиггүй байх, мухар сүжигтэй байх хоёрын мухар сүжигтэй байх нь бол хамаагүй илүү шүү. 뭐 དེ་འདྲ་ཡིན་དུས་ད་དེ་ཚོ་ཏེ་ཆུང་ཆུང་ནས་ཡང་གལ་ཆེན་པོ་རེད་འདུག་བ། Тэгэхээр хүүхдийг багаас нь энэ талынхаа энэ мэдэгдэхүүнүүдийг мэдүүлээд ингээд явж явах нь бол чухал. ད་གལ་ཆེ་ཤོས་ནི་ཡ་ཅིག་གསོལ་བ་འདེབས་སྙིང་པོ་དེ་ལ་ཨ་ནི་བསམ་བློ་རྒྱ་ཆེན་པོ་གཏང་དགོས་ཀྱི་ཡོད་རེད། За тэгээд энэ үесэд одоо 30 дугаар номныхоо хамгийн одоо чухал хэсгүүдийг сайтар ойлгоод соёрхол тайлбар уншиж байвал их сайн шүү. 어, 다 ཁ་རྩང་ཅིག་མང་པོ་ཅིག་ནི་གཅིག་པུ་འགྲོ་བ་ན་ཐང་ཤིན་ཏུ་གཙོར་བྱས་སྤྱན་རས་གཟིགས་ཟེར་བ་དེ་རེད། За ингээд өчигдөр бол олонний дундаас гагцаар тасран одох цагт онц айралсан оронд хөдлөгдүүн Жанрайсаг гээд за энэ хоёр мөрүүд яваад зогссон. ད་ག་རེ་ཤེས་ན་མ་ཤེས་ན་མང་པོ་ནང་གཅིག་པུ་འགྲོ་ཡང་ན་ཐག་ཆོད་ཚར་བ་རེད། За тэгэхээр бид нар нэг тийм олон юм ярих шаардлагагүйгээр бид нар эцэстээ нөгөө ганцаар үлдэнэ гэдэг нь бол ойлгомжтой асуудал. 어, ད་ལྟ་ཅིག་ཅིག་དགེ་ཕྲུག་དང་ཅིག་སྤུ་གུ་དང་གྲོགས་པོ་དང་ཅིག་གི་ཅིག་འཁོར་དུ་བསྐོར་དེ་ཉིད་བྱས་ནས་ཐ་མ་ཐ་མ་གཅིག་པུ་འགྲོ་དགོས་རེད། འོ་ད་ཁྱད་པར་ཡོད་མ་རེད། ཚོགས་རྒྱལ་པོ་དམག་དཔོན་གོང་ཡིན་ཚང་མ་ལོ་ཅིག་གཅིག་པུ་འགྲོ་ཡག་ཆགས་འདུག་ཐ་མ་དེ་ལ། За одоо бид нар энэ амьдарч байгаа ахуй үеэсээ миний багш, миний шавь, миний ээж аав, үр хүүхэд, найз нөхөд, хамаатан садан гээл маш олон хүний хүрээлэл дунд ингээ амьдарч байгаа боловч тэр ганцаар үлдэнэ гэдэг чинь үхэл ирэх цагаа л хэлээд байгаа шүү дээ, тий. За тэр үед бол энэ бүгд чинь байхгүй, ганцаар явах нь үнэн юм. 어, དེ་ནས་ཡང་འགྲོ་བ་ལ་དག་པའི་ཞིང་དུ་གྱུར་ཅིག་སྤྱན་རས་གཟིགས་ད་ཅིག་དག་པའི་ཞིང་བདེ་འགྲོ། ད་དེ་འདྲའི་ཞིག་ལ་འགྲོ་ཐུབ་པ་ཞིག་དགོས་འདུག་མ་གཏོགས་ནི་ཁ་ཐོར་དུ་དེ་ངན་དུ་སོང་དང་ངན་འགྲོར་སྐྱེས་སོང་ད་དེ་འགྲིག་ཡོད་མ་རེད་པ། За ингээд тэр ганцаар үлдэх тэр цагт онц арилсан оронд хөдлөгдүүн Жанрайсыг Жанрайсыг бурхнаас гуйж байна шүү дээ, тий. За хөл эгүүдсэний дараа арилсан орон юм уу эсвэл сайн төрөл за тэдгээрт ингээд төрөхөд Жанрайсыг бурхан минь тусал аа гэж байгаа юм. За ямар нэгэн байдлаар Жанрайсыг бурхан туслахгүй, Жанрайсыг бурхныг олж уулзахгүй гурван муу заяа. За ингээд муу төрөл рүү ингээд унчих бол яах билээ гэж. 어, སྤྱན་རས་གཟིགས་ཁྱེད་ཁྱེད་མཉམ་པོ་བློ་རྩེ་གཅིག་དད་པ་ཡོད་པ་ཡིན་ན་འོ་དེའི་ཚུལ་དུ་སྐྱོབ་ཡོང་བ་ཡོང་བ། Жанрайсыг бурхан маань одоо цаг үргэлжид болгоо гэсэн сэтгэл итгэмжилсэн байдал үнэхээр. Жанрайсаг бурхан намайг аварна гэсэн итгэл үнэмшил байх юм бол тэр цагт Жанрайсаг бурхан аварна шүү дээ. jen ya ro de tөл ro mun ro se so so la pa yo. Тэгэхээр бид нар дээшээгээ төрөл авах уу, доошоогоо унах уу гэдэг маань зөвхөн хувь хүн бидний гарт л байгаа шүү дээ. Choosing le yu ri ya ko su ya ge wa ya ko du ya an choosing ya ལྷ་དང་བླ་མ་ལ་གསོལ་བ་རྩེ་གཅིག་ཏུ་འདེབས་ཡག་ལ་གལ་ཆེན་པོ་རེད། За ингээд нэг талаас бид нар үйлийн үрийн хуулийг ёсчлон баримтлах, багш эдэн бурхад багш дээдэстээ нэгэн үзүүр сэтгэлээр байнгын аврал одуулж соёрхол тайлбиж байх чухал. དེ་ནས་ཡང་ང་ཚེ་འདི་དང་ཡང་ཕྱི་མ་འགྲོ་བ་ཡིན་ན་ཡང་ཅིག་ཇི་སྲིད་ཐར་པ་དང་ཐམས་ཅད་མཁྱེན་པའི་གོ་འཕང་མ་ཐོབ་པ་དེ་སྲིད་དུ་དེ་ནས་ཡང་འགྲོ་བ་རིགས་དྲུག་ནི་ད་སྐྱེ་བ་ལེན་ཡང་ཆགས་པ། Тэгэхээр бид нар энэ төрөл дээр хүний төрлийг болоод авчихсан байна. За ингээд үр дүнтэй зам мөрөөр ингэж явж гэгээрсэн бурхны хутга орчлонгоос гэтлэх тэр үр дүнг амсаж тэр үр дүнд хүрч чаддаггүй юмаа чадахгүй байх юм бол энэ 6 төрлийн энэ амьтны ертөнцөдөө эргэлдэн төрсөөр л байна шүү дээ. དེ་ལ་མངལ་སྐྱེས་དང་སྒོང་སྐྱེས་དང་རྫུས་སྐྱེས་ལ་སོགས་པ་དག་ཡང་སྐྱེ་བའི་སྡུག་བསྔལ་བསམ་གྱིས་མི་ཁྱབ་པ་དེ་ཡིན་པར་མ་ཟད། За тэгэхээр энэ 6 төрлийн ертөнцийн амьдралдаа эргэж төрөхөөр чинь умайнаас төрөх, за нөгөө зүүж төрөх гэх тэргүүтээ маш олон одоо төрлүүд төрөл авах ийм ёс байна. Тэдгээр одоо төрөх ёсон дээр бол зовлон мэдээж байлгүй л яах вэ? མངལ་སྒོ་ལས་ཀྱི་སྡུག་བསྔལ་བྱུང་པ་ན་འོག་གི་གུར་ཁང་སྤུ་ཆུ་སྤྱན་རས་གཟིགས། За умайн үүдэнд орчих үүлийн зовлон гарах цагт угтах гэрлийн хөмрөгийг тусгагтун жанрайсаг гэдэг хоёр мөр. ནོ་ཡ་དེ་ནི་ལས་དང་ཉོན་མོངས་པ་དེ་འདྲ་གི་དབང་གིས་དེ་ནི་ཡང་ཅིག་མངལ་སྐྱེས་ཀྱི་དེ་འདྲའི་སྡུག་བསྔལ་སྣ་ཚོགས་མྱོང་བ་དེའི་ཚེ་ན་དེ་ནི་མེ་ཏོག་པད་མའི་དབུས་སུ་ཨ་ནི་ཞིག་འོད་ཟེར་སྣ་ཚོགས་འཕྲོ་བཞིན་པ། རྫུས་སྐྱེས་ཀྱི་དེ་འདྲའི་ད་སྐྱེ་བ་ལེན་ཡག་ཡོད་རེད་བ་དག་པའི་ཞིང་མོ་དེ་ནང་བཞིན་ཅིག་གི་སྐྱེ་ཐུབ་ཡག་སྤྱན་རས་གཟིགས་བྱིན་གྱིས་བརླབས་པ་བཞིན་ཟེར་ཡག་རེད། За энэ умайн үүдэнд орчих үүлийн зовлон гарах цагт гэдэг нь ямар нэгэн байдлаар төрөл аваад умайнаас төрөх одоо эхээс төрөх тэр үесийг ярьж байна шүү дээ. Тэр үе бол мэдээж маш их зовлонтой. За угтах гэрлийн хөмрөгийг тусгагтун жанрайсыг гэдэг нь болонгуут бадам лянхуй цэцэгнээс гэрэл цацраад тэгээд нөгөө зүүж төрөх гэж байдаг шүү дээ. Умайнаас төрж байгаа мөртлөө яг төрж байгаа тэр өөрт мэдрэгдэх мэдрэмж нь тэр зүүж төрж байгаа юм шиг тийм амар хялбар амгалантай төрөл авахуулж хайрлаач ээ Жанрайсаг аа гэж гуйж байгаа. དེ་ནི་བདེ་བ་ཞིང་ཞིང་ཁམས་ལ་སོགས་པ་དེ་འདྲའི་སྐྱེ་ཡག་དེ་འདྲའི་རེད་བ། За ер нь ингээд товчлбол нөгөө деважин эд нарт төрөхөд бол тэр саяны яриад байгаа тэр амар хялбар төрөлт байдаг. མི་ཤེས་བྱིས་པའི་ལུས་སུ་གྱུར་པ་ན་ལྷོ་ཕྱོགས་ཤིང་གཟུགས་ཅན་སྤྱན་རས་གཟིགས་སྐྱེ་བ་བླང་བ་དུས་ཨ་ནི་ཡང་ཤུགས་རབ་ཀྱི་རྣམ་འབྱེད་ཀྱི་ཤེས་རབ་ཀྱིས་དབེན་པ་བྱིས་པ་སོ་སོ་སྐྱེ་བོ་ཐ་མལ་པའི་ཀྱི་མགོན་མེད་པ་སྐྱབས་མེད་པ་གྲོགས་མེད་པ་ཨོ་དེ་འདྲའི་ཞིག་སྐབས་ལ་དེ་ནི་ཐར་པ་དང་ཐམས་ཅད་མཁྱེན་པ་ལམ་སྟོན་པའི་གྲོགས་ཀྱི་བཤེས་གཉེན་དམ་པ་ནི་གཟུགས་ཅན་སྤྱན་རས་གཟིགས། За дараагийн мөр нь үл мэдэх нялх балчир байх үесэд үнэн нөхрийн дээд буяны садан болон зохиогтун жанрайсаг гэсэн хоёр мөр. За энэ сая дээр талын мөрөн дээр эхээс төрөхийг үзүүлчихлээ. За ингээд бага балчир ямар нэгэн одоо эрдэм боловсролгүй нөхөр байхгүй ер нь л ийм мунхаг ийм байгаа байх үесэд болонгуут орчлонгоос гэтлэх хийгээд төгс гэгээрсэн бурхны хутгийг үнэн зөвөөр нь зааж сургах багш садан болж зохиогоорой гэж Жанрайсаг бурхнаас гуйж མིའི་ལུས་རྟེན་ཅིག་ཐོབ་པ་ཡིན་ན་མི་ཚེ་ཡག་པོ་ཅིག་ཡོང་ཡག་ལ་ཕ་མ་བཟང་པོ་བསླབ་བྱ་དང་དགེ་རྒན་བཟང་པོ་བསླབ་བྱ་རྒྱག་ཡག་དགོས་འདུག་བ། ཐར་པ་དང་ཐམས་ཅད་མཁྱེན་པའི་ལམ་ལ་འགྲོ་བ་ལ་ཨ་ནི་ལམ་མ་ནོར་བ་སྟོན་པའི་དགེ་བའི་བཤེས་གཉེན་དང་ཚུལ་བཞིན་དུ་དཔེ་ལྟ་ས་གི་གྲོགས་བཟང་པོ་དགོས་ཀྱི་ཡོད་རེད་ཟེར་ད་དེ་འདྲའི་སྐྱབས་འཇུག་གནང་རོགས་ཞེས་ཟེར་གྱི་ཡོད་རེད། Тэгэхээр энэ үес дээр голчлон одоо Жанрайсаг бурханаас юу гэж гуйгаад байна вэ гэхлээр хүний төрлийг хүн олж төрчөөд сайн эцэг эхийн сургаалын дагуу ингээд амьдраад нэг амьдралд ингээд сайхан амьдарнаа. За үүнээс цааш юу байх вэ гэхлээр орчлонгоос зовлонт орчлонгоос гэтлэх хийгээд төгс гэгээрсэн бурхны хутгийг олох тэр зам мөрийг за ёсчлон эндүр лүгээ зааж сургах буяны садан багш дээдэс мөн одоо тэр замаар ёсчлон ингээд явхад үлгэр жишээ болгож харах хувраг эрдэнэ. За тэдгээр болж. Зохиогооч гэж Жанрайсаг бурханаас гуйж байгаа юм аа. ང་ཚོ་སྐྱབས་གནས་དཀོན་མཆོག་གསུམ་ཟེར་གྱི་ཡོད་པ། Бид нар авралын орон жухаг дээд гурав гэж ярьдаг. སྐྱབས་སྟོན་པ་པོ་ལམ་མ་ནོར་བ་སྟོན་པའི་དགེ་བའི་བཤེས་གཉེན་སངས་རྒྱས་དཀོན་མཆོག་ཟེར་ཡག་དེ་གལ་ཆེན་པོ་རེད། За авралыг үзүүлэгч хурамгүй зам мөрийг нээгч үзүүлэгч авралын орон бурхан гэж хэлдэг. དེ་ནས་ཡང་ལམ་ཚུལ་བཞིན་དུ་འགྲོ་ཟེར་དཔེ་དང་པོའི་གྲོགས་དགེ་འདུན་དཀོན་མཆོག་ཟེར་ཡག་གལ་ཆེན་པོ་རེད། За бурханы үзүүлсэн зам мөрөөр эндүүрлгүй зорчиж байгаа, зам мөрөөр замнаж байгаа будгаалыг бол бид хувраг эрдэнэ мөн тэр авралын зам мөрөөр явахын үлгэр жишээ гэж хэлдэг шүү дээ. 조선 희년 조직 세련세 람 가르 칠십 말로 조의 빼다스 조선 དགེ་འདུན་དཀོན་མཆོག་ཕྱིན་ཅི་མ་ལོག་པ་སྟོན་པའི་དགེ་བའི་བཤེས་གཉེན་སངས་རྒྱས་དཀོན་མཆོག་དེ་རུ་སྐྱབས་སྟོན་པ་པོ་འདི་རུ За тэгэхээр энэ үес дээр Жанрайсаг бурханаас юу гэж гуйгаад байна вэ гэхээр тэр гэгээрэлд хүрэх зам мөр, орчлоноос гэтлэх зам мөрөөр ёсчлон одоо замнаж байгаа хувраг эрдэнэ та болон зохио. За дахиад дээрээс нь нэмээд тэр гэгээрсэн бурханы хутга орчлоноос гэтлэх зам мөрийг ёсчлон за үнэн зөвөөр нь үзүүлэгч буяны садан ч бас болж өгөөрэй гэж гуйж байгаа хэрэг юм аа. 다 계시교 자 뭐 초 공소 소소기야 지 레전데 무게 그 츠춘네 신네 렌데게 랑도 신 짬로 신 소소기 이베 냠시 다 띵고수 팽거를 왔어. За ингээд жухаг дээд гурвын дундаас ном эрднийг бол бодитой аврал аа гэж хэлдэг. Тэгэхээр бид нар өөрсдөө бодитой авралыг бий болгохын тулд 10 хар нүглийг тэвчихийг анхааран авлага хийх, үйлийн үрийн хуулийг ёсчлон сахих, аврал итгэлээ ёсчлон олуулж байх тэргүүднийг ингээд яс хийгээд байх юм бол энэ одоо бидний хийж байгаа эдгээр үйлдэлүүд чинь бид нарыг бодитой аварж өгч чадна шүү дээ. 남 ཞིག་ལ་ཅིག་ཉམས་ལེན་ཞིག་སོ་སོ་རྒྱུད་ལ་ཡང་ཅིག་འཕགས་ལམ་གྱི་རྟོགས་པ་སྐྱེ་སོ་སོ་དགེ་འདུན་དཀོན་མཆོག་ཕྱག་བཙལ་སོང་ན་གྲོགས་འཕགས་པའི་དགེ་འདུན་དཀོན་མཆོག་ས་གནས་ཀྱི་གསུམ་པ་སོ་སོ་མཇལ་ཐུབ་ཀྱི་རེད། སངས་རྒྱས་དཀོན་མཆོག་ལ་དངོས་སུ་ཆོས་གདམས་པ་དང་རྗེས་སུ་གདམས་པ་གསན་ཐུབ་ཀྱི་རེད། དེ་དུས་ཡང་སོ་སོ་རྐང་བའི་ཐོག་སོ་བཙུགས་ཚར་བ་རེད། За ингээд саяны дээр дурдсан сэдвүүдийг ёсчлон анхааран авлага хийгээд дагаж мөрдөөд ингээд явж байтал хожмын нэг өдөр тэр анхааран авлага хийсэн номууд чинь өөрийн сэтгэл үндсэнд ингээд төрөөд ирэх юм аа. За ингэснээрээ нөгөө хутгатын зам мөр гээч дээр очих болно. За энэ үед бол нөгөө бидний яриад байгаа жухаг дээд гурвын сүүлийнх буюу хувраг эрдэнэ чинь та болно. За таны сэтгэл үндсэнд байгаа тэр төрсөн эрдэнэ чинь ном эрдэнэ болно. За ингээд энэ үеэс тэр дотоод эрдэм төрсөн тэр үес дээр л та яг хоёр хөл дээрээ баттай зогслоо гэж дүгнж болох юм. 어, 다 སོ་སོ་ཡ་ཅིག་རང་རྒྱུད་ལ་ཆོས་དཀོན་མཆོག་གི་རྟོགས་པ་མ་ཐོབ་པའི་ཚེ་ན་སངས་རྒྱས་མངོན་སུམ་མཇལ་ཡག་པ་སྐལ་བ་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད། གྲོགས་འཕགས་པའི་དགེ་འདུན་གྱི་མཐོང་ལམ་ཐོབ་དུས་འཕགས་པ་གཟིགས་ཡག་དངོས་སུ་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད། རང་རྒྱུད་ལ་དེ་ནི་ཡང་མངོན་སུམ་རྟོགས་པའི་ཤེས་རབ་སྐྱེ་མེད་པ་ཡིན་སྟབས་ཆོས་དཀོན་མཆོག་ཡོང་བ་མ་ཟད། За ингээд тэрхүү хутгатын зам мөрийг ингээд олдсон тохиолдолд төгс гэгээрсэн бурхдыг та бодитоор харах болно. За тэгээд тэр хутгатын зам мөр дээр ойролцсон нөгөө хувраг эрдэнийн тоонд ордог тэдгээр дээдсүүдийг ч гэсэн бодитой харж уулзаж болохуйц хэмжээнд ингээ хүрээд ирж байгаа юм аа. За тэрнээс өмнө тэр нөгөө хутгатын зам мөр дээр сэтгэл үндсэндээ ном эрдэнийг төрүүлээгүй байгаа тэр цагт бол гэгээрсэн бурхныг ч та олж харахгүй, тэр хутгатын зам мөр дээр явж байгаа бодгалуудыг ч гэсэн харж чадахгүй. Яагаад гэвэл тэгэхээр хоосон чанарыг илтэд оноогүй байгаа учраас тэр юм аа. 다 대파 때문에 고소도 이시도 뭐가 대비고는 тэм 왔어. За ингээд саяны тэр хэм хэмжээ хүртлэх тэрнээс одоо нааших одооноос тэр хүртэл бид нар жухаг дээд гуравт сэтгэл итгэмжилсэн сүжиг бишрэлийн үүднээс л бүх үйлдлүүдээ хийгээд явж байгаа гэж ойлгож байна. སངས་རྒྱས་དཀོན་མཆོག་དང་འདྲ་བ་དགེ་བའི་བཤེས་གཉེན་གལ་ཆེན་པོ་རེད། За бурхан жухагтай ижил хэмжээний буяны садан багш дээдс гэдэг бол их чухал. 어 དགེ་འདུན་དཀོན་མཆོག་དང་འདྲ་བ་གྲོགས་བཟང་པོ་མིག་དཔེ་ཡར་ལྟ་ས་ཞིག་གལ་ཆེན་པོ་རེད། За хувраг эрдэнэтэй зүйрлэж болох. Зам мөрөөрөө ёсчлон явж байгаа хараад үлгэр жишээ. འགྱུར་བ་གཏང་གི་འདུག་པ་ཨ་ནི་ཆོས་ཀྱི་ཅིག་ཐར་པ་ཐམས་ཅད་མཁྱེན་པའི་ལམ་གྱི་མདུན་ལམ་འགྱུར་བ་གཏོང་བ་སྐྱེ་དགོས་ཡོད་མ་རེད། Тэгэхээр нөгөө сайн найз нөхрөөс хамаараад тухайн хүний амьдралын одоо хэм хэмнэл яг хэрхэн яаж амьдрах нь ийм өөрчлөгддөг тий найз нөхдөөс хамаараад энэ མི་དགེ་བཅུ་པོ་ཚུལ་ཁྲིམས་ལས་རྒྱུ་འབྲས་བདེན་བཞི་བླང་དོར་ཕྱིན་ཅི་མ་ལོག་པ། འོ་ད་བཟང་པོ་གི་ཡོན་ཏན་ད་འདི་ཚོ་ང་ཚོ་སྐྱབས་དགོས་ན་སྔོ་ལོ་དྲ་ནས་ད་ལྟ་སྐྱབས་གཉེན་དེ་དེ། Сэтгэл үндсэндээ бий болох хэрэгтэй. Яаж вэ гэхлээр 10 харан нүглийг тэвчсэн сахил самаараа сайтар сахих. За тэгээ аврал итгэлээ одуулах, үйлийн өөрийн хуулийг ёсчлон сахих. За хутгатын дөрвөн үнэний анхаарал авлага хийгээд хүнд суралцж байгаа ийм хүмүүс бол амьдарч явах хугацаанд чин үнэнчээр шударга. Амьдарч байх хэрэгтэй. Дээрээс нь эйжент болчихно шүү дээ. སོ་སོ་གི་སྒོ་གསུམ་གྱི་སྤྱོད་པ་ངན་པ་དེ་གང་ཐུབ་ཅི་ཐུབ་མ་བཀག་ཡང་སྒོ་གསུམ་གྱི་སྤྱོད་པ་བཟང་པོ་དེ་གང་ཐུབ་ཅི་ཐུབ་ཡར་རྒྱས་བཏང་བ་ཡིན་ན་སོ་སོ་སྐྱབས་གནས་ཀྱི་ཕྱོགས་གཏོགས་ཚོ་དེ་རེད། ད་རིམ་པས་རིམ་པས་དེ་ནི་ཡར་རྒྱས་འགྲོ་གི་ཡིན། Тэгэхээр эхний элчнүүдэд бид нар өөрийн гурван үүд гэж хэлдэг. Гурван үүдний үүдээрээ үйлдэгдэж байгаа нүгэл хилэнцийн үйлдлүүдийг аль болохоор одоо танаж, хасаж, багасгаж зэгслэх хэрэгтэй. За өөрийн гурван үүдээр үйлдэгдэж байгаа буяны зүгийн үйлдлүүдийг аль болох аривтгаж, игтгэж, ихэсгэж, за ингэж эхний ээлжинд чадах юм бол тэгээд тэс дарааллын дагуу дараа дараагийнх нь. За үргэлж оройдоо бясалган соёрхол тавих үед язгуур ག་དུས་ཡིན་ན་སོ་སོ་སྤྱི་ཚོགས་ཀྱི་རྩ་བའི་འཕགས་པ་སྤྱན་རས་གཟིགས་དངོས་སུ་ཡོད་བསམ་པའི་ད་སོ་སོ་གི་འདི་ཕྱིའི་ལམ་མ་ནོར་བ་སྟོན་པའི་རྩ་བའི་བླ་མ་ཡིན་བསམ་པ་གི་སོ་སོ་ཡིད་ཆེས་དང་མོས་པའི་སྒོ་ནས་བསྒོམ་པ་ཡིན་ན་ན་ཁོ་ག་དུས་ཡིན་ན་རྩ་བའི་བླ་མ་དེ་ཁོ་སོ་སོ་མཉམ་དུ་ཡོད་པ་ཆགས་ཡོད། За үргэлжид оройдоо бясалган соёрхол тавих үед гэдэг маань цаг үргэлжид өөрийн толгойн орой дээрээ Жянарасыг бурхныг одоо бодитой орьсон байна гэж бодоод за тэгээд төгс гэгээрсэн бурхны хутгийг олох зам мөрийг одоо үнэн шударгаар надад үзүүлсэн багш лам минь шүү дээ гэсэн байдлаар байнгын одоо соёрхол тавих юм бол өөрийн язгуур үндэсний багш Жянарасыг бурхан ялгал үгүй нэг болох юм а. རྩ་བའི་བླ་མ་རྡོ་རྗེ་སྤྱན་རས་གཟིགས་དེ་ནི་བླ་མེད་ཀྱི་བྱིན་རླབས་ཚང་མ་སོ་སོ་ལ་འཇུག་འོང་གི་རེད། За иймэрхүү байдлаар хийгээд үйлдээд байх юм бол өөрийн язгуур үндэсний багшийн айдас дэд өөрт ямар хэмжээгээр ирэх ёстой тэр хэмжээгээр л ирнэ шүү дээ. ང་དད་པ་མེད་པ་ནི་དད་པ་ཆགས་འོང་རེད། ང་ལ་ཆོས་ལ་ཡིད་ཆེས་མེད་པ་ནི་ཡིད་ཆེས་ཆགས་འོང་རེད། ང་དགེ་བ་ཅིག་སྒྲུབ་པ་ལ་སྤྲོ་ཤུགས་མེད་པ་སྤྲོ་སྣང་མེད་པ་ནི་སྤྲོ་སྣང་ཆེན་པོ་ཆགས་རེད། ང་སྡིག་པ་སྤོང་བ་ལ་དེ་ནི་ཡང་འབད་རྩོལ་མེད་པ་ནི་འབད་རྩོལ་ཆགས་འོང་རེད་གསུམ་གྱིས་ཡང་ནས་ཡང་ནས་ཆགས་འོང་གི་རེད། Тэгэхээр иймэрхүү байдлаар бясалгаад бодоод яваад байх юм бол за өмнө нэг айхтар их сүжиггүй байсан бол сүжигтэй болоод ирэх. За өмнө нь Бурхны номонд айхтар их сэтгэл итгэмжилдэггүй байсан бол сэтгэл итгэмжилдэг болох. За тэргүүтээ энэ нөгөө сайн чанарууд урд нь их буян номын үйл хэрэгт төдийлөн их шамддаггүй байсан бол шамдал их сайтай болох тэргүүтээ эерэг үр дүнгүүд гарах юм аа. སྙིང་གར་པདྨོ་སྒོམ་ཞིང་གསོལ་འདེབས་ཏེ་ཡི་དམ་ལྷ་ཚོགས་མཛོད་ཅིག་སྤྱན་རས་གཟིགས། За зүрхэн толидоо лянхуйг бясалгаад соёрхол толидмой йидам бурхдын чуулган болон зохиогтун Жанрайсаг. འོ་སོ་སོ་གི་སྙིང་གའི་གི་ཅིག་པད་འདབ་དང་སྙིང་གའི་དཀྱིལ་དེ་ལ་ཡང་འཕགས་པ་སྤྱན་རས་གཟིགས་དངོས་སུ་བཞུགས་ཡོད་བསམ་པ་ཡིན་ན་ཨ་ནི་མཆོག་དང་ཐུན་མོང་གི་དངོས་གྲུབ་མ་ལུས་པ་སྟོར་བའི་ཡི་དམ་དུ་ཆགས་འགྲོ་གི་རེད། За, өөрийнхөө зүрхний гол дээр, за лимфа цэцгэн дээр Жанрайсыг бурхныг бодитой ойртсон байна гэж бодоод, за ингээд Жанрайсыг бурхандаа гуйлт хүсэлт ингээд тавих аваас дээд хийгээд нийтийн шид бүтээлийг өөрт хайрлах Йидам бурхны чуулган болох юм аа гэж. མཆོག་གི་དངོས་གྲུབ་ཐུན་མོང་གི་དངོས་གྲུབ་ཨོ་ཚང་མ་འགྲུབ་ཡག་དམིགས་པ་ཅིག་ལ། За, дээдийн хийгээд нийтийн шид бүтээлийг одоо өөрт төрөх, за тэр их чадлыг хөрөнгийг суулгаж байна гэж бодох нь байна. བསམ་བློ་དེ་འདྲ་ཞིག་ཡོད་པ་ཡིན་ན་ཇ་ཅིག་བཏུང་ན་ཁ་ལག་ཅིག་ཟ་བ་ཡིན་ན་ཚོགས་རླབས་ཆེན་དུ་སོང་ན་ཚོགས་འཁོར་ཆགས་འགྲོ་རེད། За, ингээд сая дээр дурдсан байдлаар ингээд мөнхөд бясалгаж бодож явж чаддаг хүн бол нэг цай уусан байлаа ч, нэг хоол идсэн байлаа ч гэсэн нөгөө тахилын дээдийг өргөөд яваад байгаа буяныг хурааж чадах юм. ཕྱི་ནང་རྐྱེན་ངན་བར་ཆད་བྱུང་ཙ་ན་ཞི་བའི་ཆོས་སྐྱོང་ལུགས་ཀྱི་སྤྱན་རས་གཟིགས་ཕྱི་གི་བར་ཆད་ནང་གི་བར་ཆད་དེ་ནས་གསང་བའི་བར་ཆད་རྐྱེན་ངན་གྱི་ག་འདྲ་བྱུང་བ་ཡིན་ན་དེ་སྐད་ཅིག་མ་ཞི་བར་བྱེད་པའི་ཨ་ནི་ཡང་ཆོས་སྐྱོང་སྲུང་མ་ཞིག་བྱས་ནས། За, гадаад дотоод харшлага муу шалтаг саад гарваас амарлуулах номыг тэтгэгч болон зохиох тун Жанрайсыг бодно. Амарлуулах номыг тэтгэгч гэдэг нь сахиус болон зохио гэж. སྤྱན་རས་གཟིགས་ཡི་དམ་གྱི་སྤྲུལ་པ་སྤྱན་རས་གཟིགས་སྲུང་མའི་སྤྲུལ་པ་དང་མང་པོ་ཡོད་པ། За, Жанрайсыг Йидам бурхны дүрд хувилсан, за сахиусны дүрд хувилсан гэх тэргүүтээ олон янзын хувилгаан байж болно. འོ་དེ་འདྲ་ཡིན་དུས་ཕྱི་ནང་གི་རྐྱེན་ངན་བར་ཆད་ག་འདྲ་བྱུང་བ་ཡིན་ན་སྤྱན་རས་གཟིགས་ཀྱིས་སེལ་མི་ཐུབ་པའི་དེ་ནི་བར་ཆད་ཀྱི་བཟློག་ཏུ་མེད་པ་ཡོད་མ་རེད་པ། བླ་མ་ཟེར་ན་སྤྱན་རས་གཟིགས་ཡི་དམ་ཟེར་ན་སྤྱན་རས་གཟིགས་སྲུང་མ་ཟེར་ན་སྤྱན་རས་གཟིགས་ད་དེ་འདྲའི་སྒོམ་དགོས་རེད། За, ингээд гадаадын дотоодын аль ч нөхцөлд ийм харшлах муу шалтгаан ингээд гарах юм бол түүнийг одоо Жанрайсыг бурхан амарлуулж чадахгүй тийм барцад саад гэж байхгүй юм аа. Ер одоо бид Жанрайсыг багш гэвэл Жанрайсыг та юм, Йидам бурхан гэвэл Жанрайсыг та юм, за номыг тэтгэх сахиус гэвэл Жанрайсыг та юм аа гэж ойлгож болно. དཔེར་ན་བླ་མ་སྤྱན་རས་གཟིགས་རྒྱལ་བ་རིན་པོ་ཆེ་སྤྱན་རས་གཟིགས་བླ་མ་གི་ཚུལ་དུ་བསྟན་བྱུང་ནས་ནི་བླང་དོར་ཇི་བཞིན་མ་ནོར་སྟོན་པ་ང་ཚོས་ད་ཧ་གོ་གི་ཡོད་རེད་པ། Тэгэхээр одоо хамгийн наад талын ойрын жишээ гэх юм бол дээрх ингээд 14 дугаар далай багш Жанрайсыг бурхны хүний дүрийг барьсан хувилгаан гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр одоо багш дээдсэн маань бид нарт одоо гэтлгүйн зам мөрийг одоо чин одоо үнэн шударгаар зөвөөр нь одоо таниулан мэдүүлж явж байгаа гэдгийг бид бүгдээрээ сайн мэднэ. ཡི་དམ་སྤྱན་རས་གཟིགས་རྟ་མགྲིན་རེ་འགའ་བགེགས་འཇོམས་ཁྲོ་འདས་རྟ་མགྲིན་ལུང་བསྟན་ནག་པོའི་ཚུལ་ལ་སོགས་འདི་ནི་ཆོས་སྐྱོང་སྤྱན་རས་གཟིགས་མགོན་པོ་ཕྱག་དྲུག་པ་ལ་སོགས་འོ་ད་དེ་འདྲ་ཡོད་རེད་པ། За, ингээд Жанрайсыг бурхны Йидам бурхны дүр байдлыг үзүүлсэн бурхан нь бол Дамдын ясан гэж хэлдэг. За, Жанрайсыг бурхны номыг тэтгэх сахиусны дүр байдлыг нь үзүүлсэн нь бол 6 мутартай гомбо буюу махгар сахиус аа гэж хэлдэг шүү дээ. དཀྱིལ་འཁོར་དབུལ་ནོར་གྱི་གསུམ་བདུན་དེ་བཞིན་དུ་དངོས་གྲུབ་སྩོལ་ཅིང་སྤྱན་རས་གཟིགས། За, өлсөн ундаасах эдээр үгүйрэн сэтгэл энэлэг цагт өвч юу хүссэн шид бүтээлийг хайрлах тун Жанрайсыг. འོ་ཅིག་བཀྲེས་པ་དང་སྐོམ་པ་དང། ཟས་གོས་ཀྱིས་ཕོངས་པ་དང། འོ་དེ་འདྲའི་གི་དཀའ་ངལ་ཡོད་པའི་ཚེ་ན། སྤྱན་རས་གཟིགས་གསོལ་བ་འདེབས་རྒྱུ་ནི་ནོར་ལྷ་ཡིན་ནོ། སྤྱན་རས་གཟིགས་མཆོག་ཏུ་གྱུར་པ། དཔེར་ན་ཛམ་བྷ་ལ་དཀར་པོ་ནོར་གྱི་ལྷ་སྤྱན་རས་གཟིགས་སྤྲུལ་པ་རེད། མགོན་པོ་དེ་ནི་གོང་དཀར་ཡིད་བཞིན་གྱི་ནོར་བུ་དེ་ཡང་སྤྱན་རས་གཟིགས་ཆགས་རེད། མོ་སྤྱན་རས་གཟིགས་གསོལ་བ་དེ་ནོར་ལྷ་ཡང་དེ་ཤོག་ཡིན་རེད། За, ингээд нөгөө өлссөн ундаасан эдээр үгүйрсэн за сэтгэл энэлэх ямар ч ийм нөхцөлд бол Жанрайсыг бурханд соёрхол тавих юм бол тухайн хүсэгчийн юу хүсэж байгаа тэр бүгдийг одоо өгөн тэтгэн зохионо гэж байгаа. Тэгэхээр энэ эд хавар үгүй амарлиулахдаа Жанрайсыг бурхан дээд нь юм а гэдэг шүү дээ. Бид нар цагаан замбал гээд эдийн тэнгэр гэдэг. За, тэр бол Жанрайсыг бурханы бас хувилгаан дүр. За, гонгор ишин норвуу гээд бас эдийн тэнгэр байдаг. За, энэ ч гэсэн одоо Жанрайсгийн л нэг хувилгаан шүү дээ. མདོར་ན་ཁྱོད་ནི་བླ་མ་ཁྱོད་ནི་ཡི་དམ་ཁྱོད་ནི་མཁའ་འགྲོ་ཆོས་སྐྱོང་སྟེ་དེང་ནས་བཟུང་སྟེ་བྱང་ཆུབ་བར་ཁྱོད་མིན་སྐྱབས་ཀྱིས་མི་འཚོལ། འདི་དང་ཕ་གང་གི་གནས་སྐབས་ཡིན་ན་སྤྱན་རས་གཟིགས་མཁྱེན་བསམ་གྱི་དེ་གལ་ཆེན་པོ་རེད། За ингээд Жанрайсаг бурхан та лам багш юм, ядам бурхан ч муу юм, за зөвийг тэдгийг сахиусч юм, за өгөөгүй барилгагч одоо чанд минь ертөнц юм гэх тэргүүтээ бүхий л одоо хүсэл горилыг хангагч одоо ахуу үесийгээд эц хойдын бүхий л одоо шидтэн бурхан юм а гэж л ерөнхийдөө ойлгож болно гэх. ལྷང་ལྷང་ཡི་གེ་དྲུག་མའི་སོ་བཏབ་ན་ཡོན་ཏན་ཐུགས་རྗེ་གཟིགས་ཤིང་སྤྱན་རས་གཟིགས། За хүнгэнүүлэн 6 үсэг дээр соёрхол тавих үед хитэд үргэлж нигүүлслээр болгогдсон жанрайсаг. ཁྱེད་རང་ཚོ་ད་ལྟ་སྤྱན་རས་གཟིགས་གསུང་ཁང་དྲངས་པ་དང་དབྱངས་དང་དབྱངས་དང་ཚུལ་དུ་དེ་ཕྱོགས་གཅིག་ནི་དབྱངས་དང་ཕྱོགས་གཅིག་ནི་ཡང་གསོལ་བ་འདེབས་པ་ཁྱད་པར་ཡོད་པ། За ингээд хүнгэнүүлэн 6 үсэг дээр соёрхол тавих үед гэдэг нь одоо та хэд маань өдөр тутамдаа бас энэ үйлдлийг хийж байгаа шүү дээ тий. Хааяа ингээд аятай уншаад байгаа шүү дээ. Энэ бүгд чинь энэ хүнгэнүүлэн 6 үсэг соёрхол тавих гээд энэнд багтана шүү дээ. 어 다 དུས་རྒྱུན་དུ་ནས་ཚེ་འདི་དང་སྐྱེ་བ་ཇི་སྲིད་སངས་རྒྱས་མ་ཐོབ་ཀྱི་བར་དུ་དེ་ནི་རྗེས་སུ་བཟུང་ཞེས་ཟེར་གྱི་རེད། За цаг үргэлжид за ахуу үес эц хойддоо товчлогоос эгээрсэн бурхны хутгийг олох хүртэл Жанрайсаг бурхан минь биднийг дагуулan соёрхоо гэсэн л гуйлт юм шүү дээ. ཁྱེད་རང་ཚོ་ཡེ་ཤེས་གདེང་ནས་ཁོ་སྨོན་ལམ་གྱི་གསོལ་བ་བརྒྱབ་ཙང་ནི་སྐྱེ་བ་ནས་ཚེ་རབས་ཐམས་ཅད་དུ་སྤྱན་རས་གཟིགས་དང་འབྲེལ་བ་ཡོད་དགོས། སྤྱན་རས་གཟིགས་ཀྱི་ལམ་མ་ནོར་བའི་ཐོག་ནས་སྐྱེ་བ་ལེན་ཐུབ་པ་ཡོང་གི་ཡོད་རེད། Тэгэхээр үнэхээр одоо сэтгэл итгэмжилсэн байдал чин сүжгээр Жанрайсаг бурханд ингээд соёрхол тавиад яваад байх юм бол энэ нас хийгээд дараа дараагийн одоо төрөлдөө Жанрайсаг бурханы нигүүлслээс үл хагацаад тэр дээдийн зам мөрийг ёсчлон одоо зааж сургах буяны садан тэргүүтнээс огтоосоо хагацахгүй байж чадах ийм хүчтэй. ཨོ་མ་ནི་པད་མ་ཧུំ ཟེར་ཡིག་འབྲུ་དྲུག་འདུག་ག། ཨོ་མ་ནི་པད་མེ་ཧུམ гээд 6 үсэгтэй тарин байна. ཨོམ་ཟེར་ཡག་དེ་གི་ཐ་མལ་པའི་སྦྱང་གཞིའི་ལུས་ངག་ཡིད་གསུམ་དེ་ནས་བསྟན་གྱི་ཡོད་རེད། За ом гэдгээр бол эгэл төрөлхтөний арилаж ариусаагүй бие хий сэтгэл гурвыг. སྦྱངས་པའི་འབྲས་བུ་སྐུ་གསུམ་ངོ་བོ་དབྱེར་མེད་སངས་རྒྱས་གོ་འཕང་དེ་ནས་བསྟན་གྱི་ཡོད་རེད། За мөн дээрэс нь арилан ариуссан төгс гэгэрсэн бурхны лагшин зарлиг таалал гурвыг. མ་ནི་ཟེར་ཡག་དེ་ཐབས་བྱང་ཆུབ་ཀྱི་སེམས་དེ་བསྟན་གྱི་ཡོད་རེད། За мани гэдэг нь болонгуут аргын талын буюу бодит сэтгэлийг. པད་མ་ཟེར་ཡག་དེ་ཡན་དེ་ནི་འཁོར་བའི་རྩ་བ་བདག་འཛིན་མ་རིག་པ་གཅོད་པའི་སྟོང་ཉིད་རྟོགས་པའི་ཤེས་རབ་དེ་ནས་བསྟན་གྱི་ཡོད་རེད། За Бадмэ гэнгүүт энэ зовлон орчлонгийн үндэс болсон мунхаг харанхуй сэтгэлийг үндсээр нь таслан зохиосон хоосон чанарыг оносон бэлэг оюуныг бэлэгдэж байдаг. ཧཱུྃ་ཟེར་ཡག་དེ་ཐ་མལ་པའི་ལུས་ངག་ཡིད་གསུམ་སྦྱངས་ནས་རྒྱལ་བའི་ཐབས་ཤེས་ལམ་ཐབས་ཤེས་ལ་གཉིས་བརྟེན་ནས་རྒྱལ་བའི་སྐུ་གསུང་ཐུགས་ཅིག་ཅར་དུ་གྲུབ་པ་དེ་ནས་བསྟན་གྱི་ཡོད་རེད། За хум гэдгээр нөгөө арилан ариусаагүй эгэл төрөлхтөний бие хэл сэтгэлийг арилган ариусгаад төгс гэгээрсэн бурхны лагшин зарлиг таалал болгож өөрчилж байгаа, хувиргаж байгаа, болгож байгааг хум үсгээр үзүүлдэг. ཨོམ་མ་ནི་པད་མེ་ཧཱུྃ་ཟེར་ཡག་དེ་གིས་སྦྱང་གཞི་འགྲོ་བ་རིགས་དྲུག་དེ་བསྟན་གྱི་ཡོད་རེད། За ом мани падме хум гэдгийг нөгөө арилан ариусаагүй байгаа 6 төрлийн амьтныг бас бэлэгддэг. འགྲོ་བ་རིགས་དྲུག་འཁོར་བ་འཁྱམས་བྱེད་ཀྱི་རྒྱུ། སྲིད་པའི་རྩ་བ་ཕྲ་རྒྱས་འཁྲུག་འདོད་ཆགས་དེ་བཞིན་ཁོང་ཁྲོ་དང་ང་རྒྱལ་མ་རིག་ལྟ་བ་དང་ཐེ་ཚོམ་ཡིན་ཏེ་དེ་དྲུག་ཀྱང་འཁོར་བ་འཁོར་བྱེད་ཀྱི་ཉོན་མོངས་དྲུག་སྟེ་རྩ་བའི་ཉོན་མོངས་དྲུག་དེ་བསྟན་ཡོང་གི་ཡོད་རེད། За бас энэ 6 үсгээр дахиад өөр юуг бэлгэдэг вэ гэхээр энэ ертөнц орчлонд одоо үйл нисванысын эрхээр эргэлдэж 6 төрөлд дамжин явхад гол одоо 6 нисванысын муу сэтгэлээр өдөөгдсөн, суурилсан байдаг. За тэр 6 нисванысын муу сэтгэлийг ч бас бэлэгддэг. ཨོམ་མ་ནི་པད་མེ་ཧཱུྃ་ཟེར་ཡ་ཚིག་དྲུག་དེ་གིས་རྩ་བའི་ཉོན་མོངས་དྲུག་འཇོམས་བྱེད་ཀྱི་གཉེན་པོ་སྦྱིན་པའི་ཕ་རོལ་ཏུ་ཕྱིན་པ་ནས་ཤེས་རབ་ཀྱི་ཕ་རོལ་ཏུ་ཕྱིན་པ་དྲུག་གི་བར་གྱི་ལམ་གྱི་རྣམ་གཞག་ཙམ་དེ་བསྟན་ཡོང་གི་ཡོད་རེད། За Ом мани падме хум гээд Омоос хум хүртэл 6 үсгээр тэрхүү орчлонд уягч, орчлонгийн үндэс болсон 6 муу нисванысын сэтгэлийг даран зохиогч, арилгагч ерөндөг өвөлгийн барамидаас ахуулаад бэлэг оюуны барамид хүртэлх 6 барамидыг ч бас бэлэгддэг. ཨོམ་མ་ནི་པད་མེ་ཧཱུྃ་ཟེར་ཡ་དྲུག་དེ་གིས་དེ་ནས་ཡང་སྦྱང་གཞི་འགྲོ་བ་རིགས་དྲུག་ལས་ཐར་འགྲོ་བ་རིགས་དྲུག་འཁོར་བྱེད་ཀྱི་རྩ་བའི་ཉོན་མོངས་དྲུག་བག་ཆགས་དང་བཅས་པ་ཕ་རོལ་ཕྱིན་པ་དྲུག་གི་ཉམས་ལེན་ལ་བརྟེན་ནས་འབྲས་བུ། དེ་ནི་རྣམ་སྣང་དང་རིགས་འབྱུང་ལ་སོགས་པ་རྒྱལ་བ་རིགས་ལྔ་དང་རིགས་དྲུག་གི་རྒྱལ་བ་རྡོ་རྗེ་འཆང་འོ་དེ་གི་འབྲས་བུ་གྲུབ་ནི་བསྟན་ཡོད་རེད། За Om Mani Padme Hum гээд 6 үсэг маань арилаа ариусаагүй нэг л 6 төрлийг нэг үзүүлээд, за тэр арилаа ариусаагүй орчлондоо эргэлдэж байгаа учир шалтгаан болсон Нисванисын 6 муу сэтгэлийг бас үзүүлээд, тэр орчлонгийн үндэс болсон 6 муу нисванисын сэтгэлийг арилган цохиогч ерөндөг 6 бариамидыг бас үзүүлээд, за тэр 6 бариамидыг анхааран ёсчлон анхааран авлага хийж явбал эцэстээ язгуурын 5 бурхан, дээрээс нь очир дараа нэмээд язгуурын одоо 6 бурханы хутгийг олохыг бас бэлгэддэг. མདོར་ན་སྐྱེ་བ་ཀུན་ཏུ་ཡང་དག་བླ་མ་དང་འབྲལ་མེད་ཆོས་ཀྱི་དཔལ་ལ་ལོངས་སྤྱོད་ས་དང་ལམ་གྱི་གོ་འཕང་རྡོ་རྗེ་འཆང་གི་གོ་འཕང་མྱུར་ཐོབ་ཤོག་ཟེར་ཡ་ད་དེ་ནུས་པ་ཚང་མ་འདི་ལ་ཡིད་ཀྱི་ཉམས་ལེན་འབྲས་བུ་གི་ཉམས་ལམ་གྱི་ཉམས་ལེན་འབྲས་བུ་གྱི་ལམ་འབྲས་གསུམ་གྱི་ལམ་གྱི་རྣམ་གྲངས་ཆ་ཚང་བ་ད་འདི་མ་ནི་འདི་གིས་གཏོང་བ་ཡིན་ཙང་མ་ནི་འདི་ཧ་ཅང་གི་ཕན་ཡོན་ཆེན་པོ་རེད། За ингээд ерөнхий Ом Мани Падме Хум гээд энэ 6 үсгээр суурийн үеийн анхаарал авлагыг бүгдийг нь үзүүлж байна. Мөрийн үеийн анхаарал авлагыг бүгдийг нь үзүүлж байна. За эцэстээ үр дүнд хүрэх тэр бурхны лагшин олох, за тэрийг нь ч гэсэн ингээ үзүүлж байгаа учраас энэ Ом Мани Падме Хум гээд 6 үсэгтэй тарин маань маш их одоо тус эрдэмтэй юм шүү. 어 དེ་འདྲའི་དུས་ད་མ་ནི་ཟེར་ཡག་འདི་ཕན་ཡོན་ཆེན་པོ་ཡོད་པ་ཡིན་ཙང་ཨ་ནི་ཡ། གང་ལ་ཡི་གེ་དྲུག་མའི་སོགས་འདོན་ན་རྒྱུན་དུ་ཐུགས་རྗེས་གཟིགས་པའི་སྤྱན་རས་གཟིགས། За ингээд энэ буйны За ийм одоо олон тус эрдмүүдтэй байгаа учраас хүнгэнүүлэн 6 үсгээр соёрхол тавьдаг гэх түрүүний шүлэг те хитэд үргэлжлүүлэн нигүүлслээр болгох дүүн жанрын гэж соёрхол тавьдаг байгаа юм аа. 어 དེ་འདྲ་ཡིན་དུས་ད་ང་ཚོ་སྤྱན་རས་གཟིགས་ཀྱི་མ་ནི་འདྲ་ཡིན་དུས་ཁྱད་ཆོས་མང་པོ་ཡོད་རེད། За ер одоо бид Жанрын бурхны үүднээс Ом мани падме хум гээд тэргүүтээ соёрхол тавихыг маш их тус эрдэмтэй байдаг. ཁྱེད་རང་ཚོ་ཚང་མ་ནང་ཆོས་ཤེས་ནས་ཤ་སྟག། За энд ирсэн та бүгд бүгдээрээ л ном уянд шамддаг хүмүүс. ང་རང་ཚོ་ཚང་མ་ཆོས་བྱེད་ས་འདྲ་མི་འདྲ་ལ་འགྲོ་གི་ཡོད། За бид бүгдээрээ л өөр өөрсдөө ном буян хийх янз бүрийн газруудаар явдаг. བླ་མ་དེ་འདྲ་གསུང་ཆོས་བྱེད་ས་ལ་ང་ཚོ་འགྲོ་གི་ཡོད་རེད། За багш ингээд дээдийн ном айлдаж байхад тэнд очдог. 어 དེ་ནས་ཅིག་སྒོམ་རྒྱག་ས་དེ་འདྲ་ལ་ང་ཚོ་འགྲོ་གི་ཡོད་རེད། За нэг багш бясалгал зааж байна гэвэл бас тийшээ яваад очино. 어 བསྙེན་པ་སྐྱེལ་ས་དེ་འདྲ་ང་ཚོ་བྱེད་ཀྱི་ཡོད་རེད། За ням бүтээл бас хийж байгаа. 어 དེ་ནས་ཡང་སློབ་སྦྱོང་དེ་འདྲ་བྱེད་ས་ང་ཚོ་འགྲོ་གི་ཡོད་རེད། За бас хичээл сургалт зохион байгуулж байгаа газруудад очиж суудаг. བུམ་པ་དེ་འདྲ་སྒྲུབ་ས་ལ་ང་ཚོ་འགྲོ་གི་ཡོད་རེད། За бумбаны тахилга болонгуут бас тийшээ очино. གཡང་འགུགས་དེ་བསང་གཏང་ས་ལ་ང་ཚོ་འགྲོ་གི་ཡོད་རེད། За даллага аваад сан тавина гэнгүүт бас яваад очино. གཏོར་མ་རྒྱག་ཡག་སྲི་གནོན་བྱེད་ཡག་སོ་དྲག་པོ་ནས་ཡོད་ས་ང་ཚོ་འགྲོ་གི་ཡོད་རེད། За тэгээд нөгөө балин тахилтай одоо чөтгөр шурмыг дарах тийм засал гүрэн болно гэнгүүт бас тийшээ яваад очдог. དེ་དང་དེའི་སྐབས་སུ་ཀུན་སློང་ག་འདྲ་བྱུང་འདུག་སོ་སོ་བསམ་བློ་བཏང་ན་ཧ་གོ་གི་རེད། За эдгээр дээр дурдсан янз бүрийн одоо үйл болж байгаа газрууд очихдоо би яах гэж очсон бэ гээд бодохдоо юу бодож очсноо бодоход л ойлгомжтой болно. 아, 나 롱 데 ཆེ་ད་ད 나 ཐོབ་སོང་ན་ཡག་པོ་རེད་དེ་རྒྱུན་དུ་ང་རག་གི་རེད་བསམ་ཡག་ཅིག་ང་ཚང་ཡོང་གི་རེད་མ་རེད། За нөгөө ван буюу эрх авшиг өгж байгаа газар очихдоо за эрх авшиг те ван за мөн одоо ишлүн гээд байдаг те. За эдгээр бүгдийг өгж байгаа газар очихдоо би энийг аваад за би нэг энэ энэтэй болчвол гэсэн бодлоор л очиж сууж байгаа. དེ་ཤུགས་ཆེ་གི་རེད་མ་གཏོགས་ཚེ་ཕྱི་མ་ཟེར་ཡ་དེ་ག་ལས་ཁག་པོ་འདུག་ཨ། За ингээд саяны өөрийгөө л бодох хүч бодол нь хүчтэй байна уу гэхээс биш би нэг дараа төрлөө гээд бодох нь бол нэг тийм айхтар хүчтэй бус байх байх. གདམས་ངག་དེ་ང་ཐོབ་སོང་དེ་དེ་ནས་ངའི་མི་མང་བ་ལ་ཕར་ཤེས་ནས་ཏག་ཏག་བཟོ་དགོས་བསམ་སོང་དེ་ཀུན་སློང་ཤོག་ཚར་ད་ཆུ་འགྲོ་ས་ཡོད་མ་རེད། За энэ эрх авшигыг энэ увидсыг аваад би буцаагаад олон хүнд ном тавина даа, ном айлдана даа, эрх авшиг өгнө дөө гээд. За ингээд нэг бодсон байх бол тэр сэдлийн хувьд бол маш буруу болоо явчихлаа. བུམ་པ་དང་དེ་འདྲའི་སྒྲུབ་ས་བྱས་ནས་ད་ངའི་ལས་ཀ་དེ་ལམ་འགྲོ་ཡོང་མི་ཤེས་ནོར་དཔལ་འབྱོར་ཡག་པོ་ཡོང་བ་ཤོག་བསམ་རེ་ཡོང་གི За ингээд бум тахилгаанд очиж байгаа хүн бол за миний ажил үйлдвэр сайн бүтэмжтэй байгаад. За би эд хавар ариун, за баян хүн болох хэрэгтэй байна гэж бодож байж магадгүй. ད་གཏོར་མ་རྒྱག་ས་དང་ཅིག་སོ་ན་ངའི་ཕར་ཤེས་ཚང་མ་མེད་པ་ཆགས་འགྲོ་སོང་བསམ་ཡག་ཞིག་ཡོང་གི་རེད་མ། За нэг барилан энэ тэр гаргах тэр заслын хурал номын зан үйл рүү очихдоо бол за би нэг барцас садаасаа салчихъя те барцас садаас хол байчихъя гэсэн бодлоор бас очиж байгаа байх. དེ་ལས་ལྡོག་ཟིག་བཤད་ན་ངའི་ཁ་བཏུག་ཏག་ཏག་བཟོ་བ་ཤོག་བསམ་གྱིན་ཚར་ཚར་ཡིན། За бүр тэрнээс дор одоо санаагаар очино гэвэл надтай дайсагналцаад байгаа нөхрийг л нэг чимээгүй болгоодохъё гэсэн байдлаар очиж байгаа бол тэгээд л ер нь дууссан асуудал. སློབ་སྦྱོང་འདྲ་བྱས་ཏེ་ད་ང་མཁས་པ་ཆགས་པ་ཤོག་ང་མཁས་པ་ཆགས་ན་དགེ་རྒན་ཆེན་པོ་བྱེད་བསམ་ཡག་གི་ཐུགས་བློ་འཁོར་ཡག་འདི་འདྲ་ཡོང་གི་བ། За янз бүрийн <clears throat> зохион байгуулагдаж байгаа хичээл сургалтан дээр очихдоо би энэ номыг сайн сурч авчхаад олон хүнд хичээл заагаад мундаг алдартай багш болчихъё доо гэсэн бодлоор сонсож байгаа бол бас л буруутаж байгаа. འོ་ད་ད་ལྟ་ཁྱོད་རང་ཚོ་མ་ཎི་བུ་དེ་ལས་དགོས་དུས། За ингээд та бүхэн одоо энд мани бүтээл дээр мань унших гээд ирсэн байх үестэй. 어 སྤྱན་རས་མཁྱེན་བསམ་ཡག་ཞིག। Аа Жанрайсэг бурхан минь болгоо гэсэн байдлаар санах хэрэгтэй. སེམས་གཏིང་ནས་འཁོར་གྱི་ཡོད་ན་མེད་ན་ཅིག་མ་གྱུར་ནམ་མཁའི་མཐའ་སེམས་ཅན་ཐམས་ཅད་ཟེར་ཡག་ཅིག་མེད་དུ་བ། Тэгэхээр яг одоо чин сэтгэлээсээ бодож байгаа үгүйг нь мэдэхгүй хүлээхдээ огторгуй шасав хамаг амьтны тусын тухайд итгээд ядаж амаараа бол уншиж байгаа шүү дээ. མ་ཎི་བསགས་ན་ང་དཔལ་འབྱོར་ཆེན་པོ་ཡོང་གི་རེད་མ་ཎི་བསགས་ན་ང་ངའི་བར་ཆད་ཚང་མ་བཟློག་འགྲོ་གི་རེད་བསམ་ཡག་གི་དེ་བློ་དེ་འཁོར་ཡག་ཉུང་ཉུང་བྱེད་དགོས། За ингээд дээр өөр бодлыг бодсон учраас би энэ майныг уншаад майны бүтээлд оролцсоноороо тэгээ эд хавар ариун болох, барцас сад байхгүй болох тэр талын энэ бодлууд бол харьцангуй бага байгаа байх аа гэж бодож байна. མང་པོ་ཅིག་དང་ཅིག་ཚེ་ཕྱི་མ་ལ་ཕན་ན་ད་ང་ལོ་ནི་ཆེན་པོ་ཆགས་དགེ་བ་ཞིག་ནི་སྒྲུབ་དགོས་ན་ད་གོ་སྐབས་ཡིན་བསམ་ཡག་ཞིག་དེ་འདྲའི་ཞིག་མང་ཆེ་གི་ཡོད་རེད་དེ་ནི་ཀུན་སློང་བཟང་པོ་ཟེར་ཡག་རེད། За ингээд ихэнх хүмүүс бол за би энэ амьдралдаа нас маань бас нэлээн дээр гарлаа. За энэ мэтийн буяны үйл сайтар ингээд шамдаад дараа дараагийн төрлөлдөө тус эрдэм нь одоо авах болтугай гээд дараа төрлөө ингээд бодчихсон энд майны бүтээл хийгээд майн уншаа сууж байгаа хүмүүс бас цөөнгүй байгаа байх аа. ཀུན་སློང་བཟང་པོ་ཡག་པོ་དེ་འདྲ་ཞིག་ཡོང་ཡོང་བ་ཡིན་ད་ད་མ་ནི་དུས་དེར་ཚོགས་བསགས་འགྲོ་ནི་དགེ་བ་ཆེན་པོ་རེད་དེ་དཔེ་མི་སྲིད་ཕན་གྱི་རེད་ལབ་ཡག་གཙོ་བོ་དེ་རེད་ད། За ингээд саяын сүүлийн дурдсан тий хойд наснаас цаашдыг бодсон, буян бодсон хүмүүсийн сэдэл бол ингээд маш зөв юм аа. Бид нар ном буян хийнэ гэдгийг чинь ийм л сэдлээр бодлоор хийгээд өгөөч гэж ерөнхийдөө хүсээд байгаа юм шүү дээ. བྱིན་རླབས་ཅིག་འཇོག་དགོས་ཡོད་ན་འདི་ལས་ལྷག་ལས་ཡོད་མ་རེད། За эцэстээ хэрвээ танд орших хэрэгтэй бол ийм бодол дээр л оршино. སྔགས་ཀྱི་མཆོག་དང་ཐུན་མོང་གི་དངོས་གྲུབ་ཐོབ་དགོས་ཀྱི་ཡི་དམ་ཞིག་སྒོམ་དགོས་འདི་ལས་ལྷག་ཡོད་མ་རེད། За нууц тайрны ёсонд бол дээд ийгээ нийтийн шид бүтээлийг олох Эзэн бурхныг одоо бясалгахдаа ч гэсэн энэ сэдлээс дээргүй дээр сэдэл гэж байдаггүй. སྤྱན་རས་གཟིགས་ཀྱི་སྒོ་ནས་རྩོལ་བ་དང་ནི་བར་ཆད་སེལ་མ་ཐུབ་ན་གཞན་དག་ཅིག་བར་ཆད་སེལ་ཡ་དཀའ་ལས་ཁག། Ер бол Жанрайсыг бурханд соёрхол тайлбар Жанрайсыг бурханаас гуйгаад арилгаж чадаагүй барц цаадыг өөр хэн нэг арилгачихна гэдэг бол хэцүү. སྤྱན་རས་གཟིགས་ཚོར་བ་ལ་བརྟེན་ནས་ཅིག་ནོར་སྒྲུབ་པ་དང་ལོངས་སྤྱོད་འབྱུང་མ་ཐུབ་ན་གཞན་དག་ག་ལས་ཁག་ཆེ། Жанрайсыг бурхан дээр бурханы үүднээс Жанрайсыг бурханаас гуйгаад эд хавар за өөр ол зомог тэргүүтэн ирж чадахгүй байгаа бол өөр хэн нэгнээс эдгээрийг гуйж хүсээд нэмэргүй юм. འོ་སྤྱན་རས་གཟིགས་མ་ནི་དྲུང་མ་དང་དེ་ལ་སྨོན་ལམ་རྒྱབ་བྱེད་དུ་དགེ་བ་རླབས་ཆེན་བརྗོད་ཀྱིས་མི་ལང་བ་ཆགས་ཀྱི་ཡོད་རེད། Тэгэхээр Жанрайсыг бурханыг бодож бясалгаад түүний үүднээс майна олон тоогоор ингээд өөрөө уншаад за ингээд байж байхдаа үүнээс илүү буян гэж байхгүй. དེ་འདྲ་ཡིན་ཙང་དགེ་བ་འདི་སངས་རྒྱས་གོ་འཕང་ནི་མྱུར་དུ་ཐོབ་པར་མཛོད་ཅིག་སྤྱན་རས་གཟིགས་ད་སོ་སོ་བསགས་པའི་དགེ་བ་རྒྱ་ཆེན་པོ་འདི་དང་རང་གཞན་སྐྱེ་བ་ཀུན་གྱིས་བསགས་དང་བསག་པར་འགྱུར་བའི་དགེ་བ་ཚང་མ་མཐའ་ཡས་པའི་སེམས་ཅན་ཐམས་ཅད་སངས་རྒྱས་ཀྱི་གོ་འཕང་དེ་ཡང་དུས་མྱུར་བ་ཉིད་དུ་ཐོབ་ཡག་གི་རྒྱུ་ལ་ཡོང་བ་ཤོག་ཟེར་ད་སྨོན་ལམ་རྒྱག་གཙོ་བོ་དེ་རེད་ད། За ингээд эцэст нь нөгөө соёрхол тайлбарлалтын маань сүүлийн дөрвөн мөр болох буянаа зориулах юм те. Энэ буяны шимээр би минь даруй нигүүлсэлгүй ирэхэд тэгээд энэ орчлонгийн нэг ч амьтныг хоцроолгүйгээр түүний хутгат байгуулах болтугай гэв. Тэгэхээр өөр хийгээд өрөөл бусдын одоо хурааж байгаа ирээдүйд хураачихсан энэ бүхий л буяныг Жанрайсыг бурхны хутгийг олохын тухайд зориулж байгаа хэрэг юм. མདོར་ན་སྤྱན་རས་གཟིགས་ཀྱི་ཆོས་ཀྱི་སྦྱིན་བདག་དང་འཁོར་དང་སྐུ་ཚེ་ཚད་དང་ཞིང་གང་དུ་ཁྱེད་ཀྱི་ཚེ་མཆོག་བཟང་པོ་ཅི་འདྲ་བ་དེ་འདྲ་ཁོ་ནར་བདག་སོགས་འབྱོར་པར་ཤོག། སྤྱན་རས་གཟིགས་ཀྱི་དེ་ནི་སྐུ་དང་དེ་ག་འཁོར་དང་སྐུ་ཚེ་ཚད་དང་མཛད་པ་འཕྲིན་ལས་དང་ཞིང་ཁམས་མདོར་ན་ཁྱེད་ཀྱི་མཚན་ཚུན་ཆད་ལ་ག་འདྲ་ཅིག་ཡོད་པ་དེ་ནང་བཞིན་གྱི་ད་བདག་སོགས་མ་གྱུར་སེམས་ཅན་ཐམས་ཅད་ཡིན་སོང་ཟེར་བ་རེད། За ингээд хамгийн сүүлд нь бол Жанрайси бурхны өөрийнх нь одоо лагшин нөхөрсөлт. За өөр одоо Жанрайси бурхны ойрон тойронд юу байна? За тэр бүхэн би тэргүүтэн амьтан бүхэнд одоо ирэх болтугай гэдэг тийм лагшин залиг таалал нь за нөхөрсөлт нь өөр бусад ямар л одоо сайхан эрдэм байна. Тэр бүгдийг би тэргүүтэн амьтан бүхэн олох болтугай гэж ерөөж байгаа юм байна. སྤྱན་རས་གཟིགས་ལ་དུས་ཀུན་ཏུ་གསོལ་བ་འདེབས་ཡི་དམ་ལྷ་བསྟེན་དུ་བྱས་ན་མི་དེ་ལ་བྱམས་པ་ཆེ་བ་སྙིང་རྗེ་ཆེ་བ་མཐོང་བ་ཙམ་གྱིས་མི་ཡིད་དུ་འོང་བ་ད་དེ་འདྲ་ཞིག་ཡོང་གི་ཡོད་རེད། Тэгэхээр Жанрайси бурхан цаг үргэлж соёрхол тайлбараад Жанрайси бурханыг эдэн бурхнаараа бариад шүтээд за ингээ явж байгаа хүн бол нийтийн бус юм асархуй мөн чанартай байдаг. За тийм одоо Жанрайси бурханыг идмоор шүтээд ингээд сүжиг бишрэлтэй явж байгаа хүнийг гаднаас нь харахад хүртэл ийм нэг сэтгэл зохистой ийм сайхан харагддаг. ཉམ་ཐག་སེམས་ཅན་དང་སྡུག་བསྔལ་གྱིས་མནར་བཞིན་པ་མཐོང་ཚེ་ཨོ་མ་ནི་པདྨེ་ཧུང་ཟེར་ལབ་སེམས་ལ་སྙིང་རྗེ་སྐྱེ་བའི་ཁོ་ང་ཚོ་ངེས་ངེས་གྲུབ་པ་ཟེར། Тэгэхээр Жанрайси бурханы гол идмэлж байгаа хүн бол нэгэн сул дорой тийм буурай ядуу зүдүү тийм өрөвдөлтэй амьтан хүнийг ингээд хараад тэр даруйд нигүүлсэнгүй одоо хөдлөөд ом мани падме хум гээд тэр даруйд уулга алдаад тарнаа уншдаг шүү дээ. ད་དུམ་བུ་གསོལ་འདེབས་དེ་ཚར་རེད། Тэгээд энэ соёрхол тайлбар маань боллоо. ད་འདི་ནི་དུམ་བུ་གསོལ་འདེབས་དང་བསྔོ་བ་སྨོན་ལམ་མཉམ་དུ་ཡོད་རེད་འདི་བསྡུས་པ་ཞིག་ཡོད་རེད་དེ་ངས་མཉམ་དུ་འདོན་ཆོག་གི་ཡིན་ད། За ингээд энэ соёрхол тайлбар зориулга ерөөлтэйгөө хамт байдаг нэг хураангуй байдаг. Энийг та бүгдэд би уншаад өгье. ནམ་རྒྱུན་ཅིག་མི་ཤི་སོང་ནས་བསྔོ་བ་སྨོན་ལམ་ཟེར་ཡག་དེ་ད་འདི་གལ་ཆེན་པོ་རེད་ཟེར། За энийг хүн өнгөрсний дараа нөгөө ерөөл уншина гэдэг байдаг шүү дээ, тий. За тэр үед бид нар энэ ерөөлийг уншиж байгаа юм бол тус эрдэм ихтэй. འཕགས་པ་སྤྱན་རས་གཟིགས་ཐུགས་རྗེ་འཁོར་དང་བཅས་པ་བདག་ལ་དགོངས་སུ་གསོལ། ཨ་ནི་འཕགས་པ་སྤྱན་རས་གཟིགས་ཨ་ནི་ཕྱོགས་བཅུའི་རྒྱལ་བ་སྲས་དང་བཅས་པ་ང་ལ་དགོངས་སུ་གསོལ། За ингээд эхэн дээр нь юу гэж байна вэ гэхээр Жанрайси бурхан тэргүүтээ 10 зүгээ 3 цагийн бүхий л бурхан буй задраа нар намайг таалал баярын соёрхоо гэж байна. བདག་དང་ཕ་མ་རིགས་དྲུག་སེམས་ཅན་རྣམས་མྱུར་དུ་འཁོར་བའི་མཚོ་ལས་བསྒྲལ་དུ་གསོལ། བདག་དང་ཕ་མ་རིགས་དྲུག་གི་སེམས་ཅན་དག་གི་དུས་མྱུར་བ་ཉིད་དུ་འཁོར་བ་སྡུག་བསྔལ་གྱི་རྒྱ་མཚོ་འདི་ལས་ཐར་བ་དེ་ཡོང་རོགས་མཛད་རོགས་གྱིས། За би тэргүүтээ эх болсон 6 зүйлийн хамаг амьтныг энэ орчлонгийн зовлонгийн далайгаас өвтөр түргэн одоо гэтлгэн зохио гэсэн энийхээ нэр нь. མྱུར་དུ་འཁོར་བའི་མཚོ་ལས་བསྒྲལ་བ་ལ་སྨོན་ལམ་རྒྱབ་པ་ཅིག་ཡིན་པས་ཨ་ནི། Цэнхэр номны 54 дугаар хуудас, 58 дугаар хуудсан дээр байна гэнэ. འདི་སྨོན་ལམ་རྒྱབ་པ་ཅིག་འགྲིག་གི་མ་རེད་ལམ་རྒྱུད་ལ་སྐྱེ་དགོས། За ингээд дээрх мэтчлэн ерөөл тайлбарсан төдийгөөр бол орхиж болохгүй. Өөрийн сэтгэл гүнзгийнд зам мөрийг төрүүлэх хэрэгтэй болно. ལམ་དེ་ག་རེ་རེད་ཟེར་ན། За тэр сэтгэл гүнзгий төрүүлэх гэж байгаа мөр нь юу юм бэ гэвэл ཟབ་ཅིང་རྒྱ་ཆེ་བླ་མེད་བྱང་ཆུབ་སེམས་མྱུར་དུ་རྒྱུད་ལ་སྐྱེ་བར་བྱིན་གྱིས་རློབས། ཟབ་པ་སྟོང་ཉིད་རྟོགས་པའི་ཤེས་རབ་རྒྱ་ཆེ་བ་ལྷ་ཡི་འཁོར་ལོ། ཨ་ནི་བླ་ན་མེད་པའི་བྱང་ཆུབ་ཀྱི་སེམས་འོ་ད་དེ་གསུམ་དེ་དུས་མྱུར་བ་ཉིད་དུ་ད་སྐྱེ་བར་བྱིན་རླབས་བྱིན་རླབས་བྱིན། За гүн үзэл буюу хоосон чанарын үзэл онол агуй явдал буюу бодийн сэтгэл. 아, 이 За тэгээд Йидам бурхны нөгөө омог тодорхой үзэх үзэл. За энэ бодийн сэтгэл, за эхнээс нь хэлье те, гүн хоосон чанарын үзэл санаа, Йидам бурхны тэр Йидам бурхны үүсгэл төгсгөл гэх юм уу, эсвэл тэр аржил омог гэж хэлдэг. За тэр тэгээд аргын талын бодийн сэтгэл. За энэ гурван юм. За энэ гурван зам мөр өтөр түргэн миний сэтгэл үндсэнд төрөх болтугай гэж. ཐོག་མ་མེད་པ་ནས་བསགས་པའི་ལས་དང་དེ་ནས་ཉོན་མོངས་དེ་ཚོ་མ་ཟད་པ་ཡིན་ན་ང་ཚོ་ཐར་པ་ཐོབ་ཐུབ་མ་རེད་འཁོར་བ་ལས་གྲོལ་ཐུབ་ཀྱི་མ་རེད། За орчлон тэргүүлшгүй цагаас хураагдаж ирсэн үйл нисвансыг л бид нар дараа нь зохиож чадахгүй юм бол тэр орчлонгоос гэтлэх гэгээрсэн бурхны утгыг олох гэдэг бол худлаа юм. དེ་འདྲ་ཡིན་ད་ཐོག་མེད་ནས་བཟུང་ལས་དང་ཉོན་མོངས་ནི་ཐུགས་རྗེའི་ཞབས་ཀྱིས་མྱུར་དུ་དེ་ནས་ཡང་དག་མཛད་ནས་ཐོག་མ་མེད་པ་ནས་བཟུང་ལས་དང་ཉོན་མོངས་ཐམས་ཅད་ཨ་ནི་ཐུགས་རྗེ་བརྩེ་བ་སྙིང་རྗེ་ཆེན་པོའི་ཕྱག་གིས་ང་ཚོ་དག་པར་མཛད་དུ་གསོལ། སྤྱན་རས་གཟིགས་ཀྱི་ཕྱག་བདུད་རྩི་གི་ཐིགས་པ་བྱིན་ནས་ཡུལ་འགོར་བ། За. За ийм байгаа учраас орчлон тэргүүлшгүй цагаас хурааж ирсэн үйл нисвансыг за 69 бурхны махраас аршааны дусал тусаад за тэр бүгдийг үндсээр нь одоо арилгаан ариусган зохиогоорой гэж айлтгаж байна. ཐུགས་རྗེས་བཞག་སྟེ་བདག་དང་འགྲོ་བ་རྣམས་བདེ་བ་ཅན་གྱི་ཞིང་དུ་དྲང་དུ་གསོལ། ཨ་ནི་ཐུགས་བརྩེ་བ་ཆེན་པོ་སྙིང་རྗེས་ཀུན་ནས་བསླངས་ཏེ་ལམ་ཡང་དག་པ་འདིར་ལམ་མ་ནོར་བ་འདིར་ཟེར་ནས་ཕྱག་གིས་སེམས་ཅན་ཐམས་ཅད་ཀྱི་བདེ་བ་ཅན་གྱི་ཞིང་དུ་དྲང་དུ་གསོལ། ད་ང་ཚོ་མཛུབ་ཁྲིད་ཟེར་ཡག་ཐུབ་པ་ལམ་མ་ནོར་བ་ཅི་ཞིག་ཡང་ན་ཅིག་ཕྱག་བརྐྱངས་ནས་ཡང་ན་ཅིག་ལམ་མ་ནོར་བ་ལམ་ནོར་བ་ཚོ་ལམ་ཀ་བསྟན་ནས་ཁྲིད་པ་ནང་བཞིན་ཅན་གྱི་ཨ་ནི་ཡང་ཐར་པ་ཐམས་ཅད་ཀྱི་གོ་འཕང་ལ་ཨ་ནི་ཅིག་ཁྲིད་དུ་གསོལ་ཟེར་བ་ཡིན་པས། За дараагийнх нь дөрвөн мөрт дээр ямар утга гарч байна вэ гэхлээр 69 бурхан бодитой амьтан бидний гуйдаг нөхөр болоод за алдаа эндэгдэлтэй замаар энэ одоо буруу зам шүү, энэ зөв зам шүү гээд бүр бодитой зааварчлаад буруу замаар ингээд явж явах юм бол бид нар нэг замаа эндүрч хүн явж явах юм бол та зам мэддэг бол тэр эндүрсэн замаас нь гараас нь хөтөлгөөд зөв зам руу аваачаад ингээд оруулаа явуулж байгаатай ижилхэн за энэ орчлонгоос гэтлэх энэ одоо алдаа мадагтай буруу зам байна шүү гээд тэр буруу замаас нь гаргаад энэ одоо дээдийн бурхны отгыг олох зөв зам мөр шүү гээд тэр зөв зам мөр рүү өөр одоо тэр эндүүрсэн андуурсан амьтдыг хөтлөж зөв зам руу ингээд оруулсаар байгаад за амьтан бүгдийг төгс гээрсэн бурхны хутга 69 бурхан өөрийн одоо мутраараа хөтлөн хүргэж байна. འགྱུར་བ་མེད་དང་སྤྱན་རས་གཟིགས་དབང་པོ་ཚེ་རབས་ཀུན་ཏུ་དགེ་བའི་བཤེས་མཛད་ནས་འགྱུར་བ་མེད་དང་སྤྱན་རས་གཟིགས་སྐྱེ་བ་ནས་ཚེ་རབས་ཐམས་ཅད་དགེ་བའི་བཤེས་མཛད་དུ་གསོལ། За олон мэд буюу Амитаба. За тэгээ 69 энэ хоёр одоо буйны садан багш дээд та минь төрөл бүхэнд буйны садан болж зохио. མ་ནོར་ལམ་བཟང་ལེགས་པར་བསྟན་ནས་ནི་མྱུར་དུ་སངས་རྒྱས་ས་ལ་གཞག་ཏུ་གསོལ། མ་ནོར་བའི་ལམ་བཟང་ཕྱིན་ཅི་མ་ལོག་པ་བསྟན་ནས་དེ་ཚུལ་བཞིན་དུ་ཉམས་སུ་བླངས་པ་ལ་བརྟེན་ནས་མཁའ་ཁྱབ་ཀྱི་སེམས་ཅན་ཐམས་ཅད་སངས་རྒྱས་ཀྱི་གོ་འཕང་ཐོབ་པར་བྱིན་རླབས་བྱིན་གྱིས་བརླབ་ཏུ་གསོལ། За дээр дурдсан сая хоёр буйны садан за алдаа эндэгдэлгүй хуурмаггүй зам мөрийг ёсчлон үзүүлснээр тэр үзүүлсэн зам мөрөөр нь ёсчлон анхааран авлага хийж явснаар одоо Бурхны хутгийг олох болтугай гэж. འོད་དཔག་མེད་དང་སྤྱན་རས་གཟིགས་འོད་དཔག་མེད་སྤྱན་རས་གཟིགས་གསོལ་འདེབས་མ་དེ་ད་ལྟ་གསུང་དགོས་རྒྱུ་མཚན་ག་རེ་རེད་ཟེར་ན། За сая энэ үгс дээр олон мэд Амитаба гэдээ орж ирлээ шүү дээ. Одоо мэд бурхан яагаад энэ 69 бурхны сойрхол холбох энэ үгс дээр орж ирж байгаа вэ гэвээс 어 땡이 상이라고 За энэ учир шалтгааныг маргаашийн номон дээр ярья. 저 སྤྱན་རས་གཟིགས་ཀྱི་དུམ་བུ་ད་དེ་ཚར་སོང། За ер ингээд 69 бурхны сойрхол тайлбах энэ маань бол өнөөдөр болчихсон. 저는 포토 이렇게 여러 지나고 དགེ་སློང་མ་པར 포토. За дараа нь Погийн магтаал гээд འཇིག་རྟེན По магтаал гээд энийг маргааш дараа нь тайлбарлаж өгөөч гэсэн хүсэлт ирсэн. ཁ་ཤས་ཨོམ་ཐུག་ཟེར་སྔན་ལ་ཨོམ་ཟེར་དེ་ཡོད་པ་ཡིན་ན་ཨོམ་གྱི་རྟོག་པ་ཟེར་རེད་ཁ་ཤས་ཀྱིས་ཨོ་ཐུག་ཟེར་ཨོ་འཇིག་བྱེད་པ་པོ་ཟེར་སྤྱི་བོར་བཙུགས་ཏེ་འོག་པ་ཟེར་པོ་པོ་ཟེར་མང་པོ་པོ་ཐུག་པ। Энэ зарим нь тэр магтаалынх нь эхэн дээр нь ум үсэг байдаг. Тэгэхээр зарим нэршлээр ингээд умын магтаал гээд тийм нэршил бас байдаг шүү. པོ་ཐུག་ཟེར་ནས་ཚིག་ཚང་མ་ཅིག་བྱེད་པ་པོ་པོ་ཟེར। За энэ боо гэдэг нь རི་དྭགས་ཡོད་པའི་ལུང་པ་བཀབ་པ་པོ་ཟེར་པོ་ཟེར་པོ་ཐུག་ཟེར। За энэ боо гээд боо магтаал гэж яагаад нэрлэсэн бэ гэхээр үг бүрийнх нь тэр ар талын хэсэг дээр нь боо боо гэсэн зүйлтэй буюу дагавартай байгаа. За тэрүүгээр нь энэ магтаалыг нэрлэсэн байна шүү. དེ་སུས་བརྩམས་པ་ཟེར་ན། Энэ номыг хэн зохиосон бэ гэхээр དགེ་སློང་མ་པར་མོ། За Гилама Балмуу гэдэг хүн зохиосон байна. དགེ་སློང་མ་པར་མོ་སྤྱན་རས་གཟིགས་སྒྲུབ। За Гилама Балмуу гэдэг хүн бол 69 бурхныг бүтээгээд སྤྱན་རས་གཟིགས་ཀྱི་གོ་འཕང་སྤྱན་རས་གཟིགས་ཀྱི་ཞལ་དངོས་སུ་གཟིགས། За 69 бурхны нягуурыг бодитой үзээд буюу 69 бурхантай бодитой уулзаад 어 དེ་ནས་ཡང་སྤྱན་རས་གཟིགས་ཀྱི་ཞིག་སྐུ་གཟུགས་དང་ཨ་ནི་ཡང་ཡོན་ཏན་དང་ཚང་མ་དངོས་སུ་མཐོང་ནས་ཨོ་དེ་འདྲའི་གི་དད་པ་རྙེད་པའི་སྒོ་ནས་བརྩམས་ཞིག་རེད་པ། За ингээд бодитой 69 бурхны нягуурыг болгоосон гэхээр бодитой уулзсан гэсэн үг. За ингэж уулзаад 69 бурхны одоо. Лагшин нь ямар ямар байна, за Жанрайсаг бурхан ямар ямар эрдэм байна. Тэр бүгдийг нь өөрөө бодитой харж мэдрээд ингэж харж мэдэрснийхээ үндсэн дээрээс зохиосон ном юм аа. ཚེ་དེ་ལ་དེ་ཉིད་རང་བྱས་ནས་གོ་མ་མ་བྱེད་དུས་མིན། За ингээд энэ нас даруйд Жянрайсэг бурхны одоо хотыг боловлох за тийм хүчтэй гэж энэ По магтаалыг магтдаг. Тэр дараа дараагийн номон дээр энэ магтаалын одоо бага бага таслаад та хэдэд тайлбарлаад өгнө. དེ་ནི་ཡག་པོ་རེད། За ингээд энийг ингээд гүйцэж сонсч сайн шүү. ཚང་མ་ལོ་ཅན་རེ་ཟ་ཨང་ཡོད་རེད. За та бүгд бүгдөө Жянрайсэг бурхны авшиг бол байгаа байгаа. ཨང་ཙམ་དུ་མ་ཟད་བྱིན་རླབས་མྱུར་དུ་སྨིན་པའི་རྗེས་གནང་ནི་ཡོད་རེད། За авшиг авсан төдий бус тэр шид бүтээлийг түрүүнээ гүйцээх даган соёрхол гэж байдаг. Тэрийг ч бас авсан баг. མང་པོ་ཞིག་ལ་བསྙེན་པ་ཡོད་རེད། За тэгээд нэлээ олон хүмүүст нь бол нөгөө ням бүтээл нь бас байгаа. བསྙེན་པ་ཁ་སྐོང་སྦྱིན་སྲེག་དེ་ཚོ་ལ་པིང་ཁུལ་ཡིན་པ། За одоо ням бүтээлийн жинсрэгтэй нөгөө хамт ингэж өргөчихсөн шүү дээ. 어, དེ་ནི་ད་ལྟ་ཆོ་ག་དང་འབྲེལ་བའི་སྒོ་ནས་ཞི་ཡག་དགེ་བ་རླབས་ཆེན་པོ་ཆགས За одоо ингээд хонх хоцор зохиторгууд зан үйл бүгдийг нь ингээд хамтуйгаад ингээд үйлдэж байгаа учраас энэ бол багагүй буян юм. ཆོ་ག་ཅིག་ཏུ་སྔགས་བགྲང་བ་གཅིག་པོ་མ་ཡིན་པ་གསོལ་འདེབས་དང་དེ་ཚོ་གི་དོན་དག་ཏུ་ཤེས་ནས་ཀྱི་ཀུན་སློང་རྒྱ་ཆེན་པོ་བྱེད་ཡག་དེ་གལ་ཆེན་པོ་རེད། Тэгэхээр бид одоо энэ ингээд байж байхдаа зөвхөн нэг тарнийг нь мэдэх биш. Энэ соёрхол тайлбах тэргүүтээ энэ тарин уншихтайгаа хамааралтай уншлага номныхоо утгуудыг нь сайн ингээд мэдээд ингээд уншиж барьж явах юм бол илүү их тэд үнэмшилтэй шүү дээ. དེ་འདྲ་ཞིག་བྱུང་བ་ཡིན་ན་དེ་ནི་དལ་འབྱོར་ཐོབ་པ་དོན་དང་ལྡན་པ་ཞིག་མི་ལུས་ཐོབ་པ་ལ་དེ་ནི་དོན་དག་ཡོད་པ་ཆགས་པ་རེད། За ингээд сая дээр дурдсан байдлаар утгыг нь мэдээ сайн үйлдэж имэж чадвал бид нар чөлөө учрын хүний биеийг олж төрснийхөө за ашиг шимийг нь авах гэх юм уу эсвэл чөлөө учрал төрсөн хүний төрлийг олсныгоо утга төгөлдөр өнгөрөөж байгаа хэрэг юм аа. ལོ་ཆུང་ཆུང་དེ་ཚོ་ནི་བག་ཆགས་ཡག་པོ་དེ་ཡང་སོ་སོ་གོམས་གཤིས་ད་ལྟ་ནས་བྱེད་ཡག་གལ་ཆེན་པོ་འདུག་ག། За бага залуу настай хүмүүсийн хувьд гэх юм бол багасаа сайн авьяасыг суулгах юм давуу тал байна. 근데 ལོ་རྒན་གོག་དེ་ཚོ་ད་ཅིག་གཟུགས་པོ་ཡར་ལུང་ཆེན་པོ་ཆགས་དཀའ་ལས་ད་ཡོད་རེད། Тэгээд нас жоохон дээш гарсан хүмүүс бол ингээд бүтээл хийгээд маань уншаа сууна гэдэг нь бас тийм ч амар ажил биш юм. དཀའ་ལས་ཡོད་ན་དེ་དཀའ་ལས་དེ་དགེ་བའི་ངོ་བསྒྱུར་ཐུབ་ཀྱི་ཡོད་རེད། Тийм амар биш ажил хийе гэсэн энэ амар биш байгаа байдлаа буяны мөн чанарт нь урвуулаад байж гэнэ гэдэг нь өөрөө их сайн байна. དཀའ་ལས་རྒྱབ་ནས་རྒྱབ་སྒོ་ཤོར་གྱི་ཡོད་རེད། За энэ бол нөгөө ядарч зүдэрсэн чи ядарч зүдэрсэн одоо ашигтай гэж харж болох нь. སྤྱོད་འཇུག་ནང་ཡོད་པ། За дуй явдлаар хүн номонд байдаг шүү дээ. ངལ་བ་དོར་བ་ཞིང་པ་ལ་སོགས་པ་རང་གི་འཚོ་བ་ཙམ་དུ་སེམས་པ་གྲང་དང་ཚ་ལ་སོགས་པ་ཁྱད་བཟོད་ན་འགྲོ་བ་བདེ་དེ་བདག་ལྟ་ཕྱིར་མི་བཟོད་ཅིག་ངལ་བ་དང་དེ་ནི་དོར་བ་ཅིག་ཁྱད་པར་སེམས་ཅན་བསད་མཁན་སོགས་དང་ཧམ་གོང་རྫས་རྒྱག་མཁན་སོགས་དང་ཞིང་པ་སོགས་དང་ལྟ་ཚུལ་སོགས་པའི་དབྱེར་ཁ་ཅིག་ཚ་བ་དང་དགུན་ཁ་གྲང་བ་དཀའ་ལས་ཁ་ཟས་དེ་ཚང་མ་ཁྱད་བསད་དཀའ་ལས་རྒྱག་གི་ཡོད། За ингээд нөгөө жирийн хар ажил хийдэг хүмүүс одоо загасчин юм уу эсвэл төмөрчин юм уу гутлаа идэх хүн юм уу за аль эсвэл өвс ногоо хаддаг хүн юм уу за энэ энгийн хар ажил хийдэг хүмүүс чинь өвлийн одоо тэсгэн хүйтэн зуны одоо агам халуун за энэ үеүсүүд тэр өөр өөрсдийнхөө хийж байгаа хөдөлмөрийг хийж байхдаа зовож зүдэрлийг амсаж байгаа юу гэвэл амсаж байгаа. དཀའ་ལས་དེ་ག་ས་རྒྱག་གི་ཡོད་རེད་དེ་རང་གི་འཚོ་བ་ཙམ་དུ་སེམས་པ་ད་དེ་ཟ་ཡག་འཐུང་ཡག་ཚེ་འདི་གི་དོན་དག་དེ་ཙམ་མ་གཏོགས་གལ་མེད་རེད་མ། За тэр их зовлон зүдэрлийг ингээ амсаж байгаа хэрнээ үр дүнд нь зөвхөн энэ насныхаа амьдралыг хийж сатгалан байх төдийд л ерөнхийдөө дуусчиж байгаа шүү дээ. འགྲོ་བ་དེ་བདག་ལྟ་ཞེས་མ་སོ་སོ་ང་ཚོ་སོ་སོ་གི་ཚེ་འདི་ཙམ་མ་ཡིན་པ་སྐྱེ་བ་ནས་སྐྱེ་བ་སེམས་ཅན་ཐམས་ཅད་ཀྱི་དོན་དུ་དགེ་བ་སྒྲུབ་ཀྱི་ཡོད་པ་ཡིན། ཏེ་ཏེ་དཀའ་ལས་ཤོར་ན་ད་ཡིན་དང་ཡིན་ད་ངས་དཀའ་ལས་རྒྱབ་རྒྱབ་སྒོ་ཤོར་སོང་སྡིག་པ་དག་སོང་ཙམ་ཡང་ད་དུང་དཔེ་དང་རྒྱན་ལ་ཡང་གཏང་དགོས་ཡག་ཞིག་ནི་ནི་ཁོ་སེམས་ཤུགས་དེ་དཀའ་ལས་ཁག་གི་མ་རེད་དཀའ་ལས་ཁག་པ་ཡིན་ན་ད་ངས་སྡིག་པ་དག་སོང་དགོས་པ་སྦྱངས་སོང་ཙམ་ཡང་ཅིག་གི་དེ་ནས་ཕན་ཐོགས་ཆེན་པོ་ཡོང་གི་རེད་བ། Гэтэл одоо бид бол ямарваа нэгэн байдлаар энэ зовж үдэрлэгийг үзээд хичээн шамдаж байгаа нь ганцхан одоо энэ насныхаа нэг идэж уух, өмсөж зүүх юмаа хангахын тухайд биш, дараа дараагийн төрөл, за бүр одоо шат ахиж чадвал орчлонгоос гэтлэх, за бүр сайн байж чадвал төгс ирсэн бурхан хотыг олох, за ийм л ажил үйлдвэрийг хийж байгаа шүү дээ. Тийм учраас ядарвал одоо ядаргээ, за зүдрүүл зүдэргээ. За харин ингэж одоо ядарч зүдэрч байгаа маань маш тус эрдэмтэй шүү гэдгийг маш сайн ухамсарлаад, за энэ иймэрхүү байдлаар ядарч зүдрэх болтугай нүгэл зэлэн амжилтлаар буяныг сайн хурааж чадчихвал болж байна гэсэн ийм одоо итгэл үнэмшилтэй улам одоо зоригтой болох хэрэгтэй байна. За иймэрхүү байдлаар нөгөө итгэл үнэмшилтэй болоод зүтгэж чадах юм бол нөгөө нүгэл хилэнц намжлагдах нь илүү, за мөн одоо буяныг хураах тал дээрээ ч гэсэн илүү болоо явчих нь. ཡང་ན་བ་དེ་འདྲ་བྱས་ན་ངས་སྡིག་པ་དང་དུ་ཨུ་ཚུགས་ཀྱང་དེ་ཡང་ལྐུགས་པ་ཚུགས་ཟེར་ཆགས་འདུག་སྨན་ཁང་འགྲོ་འདུག་བ། За хэрвээ иймэрхүү хичээн шамдал гаргаад ингээ явж байгаа хүмүүсэд бие лагшин чилээрхэх, за өвдөх гэж хэлж болно дээ. За өвдөж барих юм бол тэр ном буяны үйлээ зогсоогоод эмчлүүлэх энэ арга талаа бодохгүй бол би буян хураах гэж байна гэдэг өвдсөн хэрнээ ингээд зүтгээд байх юм бол энэ мангарын шинж шүү. མ་ནི་འདོན་ཡག་ཡིན་ནི་དེ་སོ་སོ་ཤག་ལ་གཏོང་ས་ནི་ཡག་ཡག་ས་རེད་བསམ་ན་དེ་གཅིག་པ་འགྲིག་པ་མ་རེད་ཟེར། མང་མི་མང་པོ་མཉམ་དུ་གཏོང་བ་དང་གཅིག་པོ་གཅིག་གཏོང་ན་ཁག་ཁག་རེད། За өөр бас хүмүүс зарим хүмүүс нэгэнт л майн уншиж байгаа нь ижилх юм чинь би гэртээ суугаад майнаа уншчихъя гээд бас боддог хүмүүс байж магадгүй. За гэртээ суугаад ганцаараа майн унших, энд олон хүн уншиж байгаа дээр хамт ирээд унших хоёрын хооронд маш том ялгаа байдаг юм. ཕྱགས་མ་མང་པོ་ཅིག་རྐང་མང་པོ་ཅིག་རུ་རུ་ཞིག་གད་རྒྱབ་ནས་ལས་སླ་པོ་ཆགས་ཐུབ་ཀྱི་རེད། རྐང་གཅིག་པོ་གཅིག་གིས་འདི་རིགས་བྱེད་ཐུབ་ན་དེ་གད་རྒྱག་ཐུབ་ཀྱི་མ་རེད་རླབས་ཆེན་པོ་ཡོད་མ་རེད། За олон дүрсийг бүүг нүүж байгаад хогийг шүр болгож байгаад хогийг шүүрдэх юм бол тэр хогийг олноор нь хүч ихтэй сайн шүүрдэж чадна. А тэр нэг дүрсээр ингээд хог шүүрдэхэд ингээд үзэх юм бол маш хэцүү байх болно. Яг түүнтэй л ижилхэн юм. ཕྱོགས་ཞིག་ནས་དཀྱིལ་འཁོར་སོ་སོ་བདག་ཉིད་ལྷ་དང་འབྲེལ་ལ་སྤྱན་རས་གཟིགས་དགོངས་ཨ་ནི་ཆོ་ག་ཚུལ་བཞིན་དུ་གཏོང་དེ་འདྲའི་བྱེད་པའི་དགེ་བ་རླབས་ཆེན་བསགས་འགྲོ་གི་ཡོད་རེད། Тэгэхээр одоо энэ хүмүүс өөрөө Жирээсээ бурхан бодитой бол бясалгаад өөрийнхөө өмнө Жирээсээ бурханыг бясалгаад тэгээд хон хочир зохих тэргүүтээ бүхий л зан үйлийг бүрэн гүйцэд хийгээд ингээд уншиж байгаа байдал бол өөрөө маш их буяныг хурааж байгаа. སོ་སོ་གིས་དགེ་བ་རྒྱ་ཆེན་པོ་ཅིག་བསགས་ཀྱི་ཡོད་དྲན་ཀྱང་མ་དྲན་ཀྱང་རུང། За тэгэхээр өөрөө би буяныг их хурааж байна гэж бодсон ч бодоогүй байсан ч 아, 다 དགེ་བ་རྒྱ་ཆེན་པོ་རེད་ཟེར་མཐོན་པོ་ཡིན་རེད་ཟེར་ཁྱབ་བསྒྲགས་བཏང་ཀྱང་རུང་མ་བཏང་ཀྱང་རུང། За өөрөө би их мундаг том буян хураалаа гэж одоо зар тавьсан ч тавиагүй ч དོན་དག་ངོ་ཐོག་ནས་ཁྱེད་རང་ཚོ་མཐོན་པོ་ཡིན་ཆགས་ཡོད་ད་ཟེར། Яг одоо бодит байдал дээр үнэн утган дээр бол том буян хурааж байгаа л хэрэг. ང་འདོད་ལ་དེ་ཅིག་དགོན་པ་གཏོང་བཞིན་དགེ་བ་རྒྱ་ཆེན་པོ་བསགས་ཀྱི་འདུག་ལམ་སང་བློ་འཁོར་ཐུབ་ཀྱི་འདུག 아 ཁྱེད་རང་ཚོ་བསགས་ས་ཡིན་པ། Тэгэхээр би бол өнөөдөр энд ирээд ингээ харж байхад та хэдийг өөрөөрөө маш сайн одоо буяныг ариун хурааж чадж байна гэж харж байна. དངོས་གནས་བསོད་ནམས་ཆེན་པོ་རེད་ཤག་བསམ་ཡག་བློ་ཤར་ཐུབ་ཀྱི་འདུག། Их буянтай байх шүү гэсэн бодол бас төрж байна. མཐོན་པོ་ཡིན་མཐོན་པོ་ཡིན་པ་ངོ་བཟུང་གི་འདུག་མང་པོ་དེ་ངོ་བཟུང་གི་མ་རེད། ད་ང་ཚོ་གི་དགེ་བ་དེ་ཆུང་ཆུང་ཅིག་ད་གཞན་དག་ཅིག་ཞེ་པོ་ཅིག་མེད་འགྲོ་བསམ་ཡག་དེ་འདྲའི་ཉེན་ཁ་ཡོད་རེད་བ། Тэгэхээр бид өөрсдийнхөө хийж байгаа үйлдлийг тус эрдэм ихтэй том буян юм шүү гэдгийг нь сайн танин барих хэрэгтэй, мэдэх хэрэгтэй. Тэгэхгүй бид нар нэг ийм өчүүхэн юм хийгээд бусад хүмүүс нэг аагүй их буян хийгээд байгаа юм шиг өөрснөөгөө тэгж нэг үнэлэхгүй өрөөлийг ингээд үнэлээд байгаа ийм байдал анзаарэгддэг. དགེ་བ་རྒྱ་ཆེན་པོ་བསགས་པ་ལ་སྤྱན་རས་གཟིགས་སོགས་ནས་ཅིག་ལ་དེ་ནི་སེམས་ཀྱི་ཡེ་ཤེས་དད་པ་དང་མོས་པ་འོ་ད་དེ་སྒོམ་འགྲོ་དགོས་རེད། Тэгэхээр том буян буяныг ариун ихээр ингээ хураая гэвэл Жирээсээ бурхан ч юм уу ямар нэгэн одоо эрдэм бурхныг голчлоод түүндээ одоо сэтгэл итгэмжилсэн байдлаар зөв бодлоор тухайн үйлдэлүүдээ үйлдэх хэрэгтэй. དགེ་བ་རྒྱ་ཆེན་པོ་སོགས་ལ་གཏོར་མ་དེ་ཅིག་མ་འདྲ་ས་ཞིག་དགོས་པའི་བཟོ་འདྲ། За энэ том буян хураая гэхлээр нэг бусдаас ялгамжаатай. Сонин хэлбэр дүрстэй балин байх заавал ч хэрэг байхгүй. Desa te mandra wa За нөгөө зам өгөгдөл үйлдэх суудлаас тийм нэг бусдаас өөр сонин хэлбэр голбортой тавьсан ч байх юм уу? Tulo te mandra wa gonggo. А нөгөө зан үйл үйлдэж байгаа хүмүүс нэг юм бусдаас өөр хувцас хунар ингээд өмсөөд ирчихсэн ч байх юм уу? Ta te ma yin ba. Kulo zang go ni gewa ja chimbo pe ke chimbo re. Буян үйлдэл үйлдсэн сая дээр дурдсан эдгээр зүйлүүд бол чухал биш шүү дээ. Хамгийн гол чухал юм нь өөрийн дотоод сэтгэл сэдлээс л их буян хураах хэсэг нь хамаарна. O ta dewa yak yak yin das. За өнөөдөр ингээд энэ хүрээд зогсооё. Энэ сангийн наны бо чи. За маргааш нэг өдрөөс бүү гээд бо монголоор бо гэх юм. За энэний магтаалыг маргааш нөгөөдөр хоёр тайлбарлана. Аа яа. За ингээд өндөрлөе. Амарсан. Чү дэнжи. Монгол байсан. 2. Diablo 아니 같은.